Тэр чинь нэг анги кино юм уу? Тэр гол дүр юм уу? Тийм шүү. А? Чисэт тест киног алж байна. Киноны гол дүрүүд яг бүтэн бацаад эхэлж. Бүтэн бацаад эхэллээ. Тэр бас царай мутан мус бас болдгоо юм. Бажилт логийн шинэ 7 оногийн дугаар хүрэхэд бэлэн болсон байна. За тэгээд энэ 7 оногийн дундуур орсон хан ужиртаар хийсэн хужир цумаар хийсэн влог маань та бүхэн таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Тэрэн дээр бол яг баажи яг үндэ жихнээс бууз залгисан шүү. Тэгээд залгиагүй шүү. Хийж яхад хизээч бити бууз залгиж байгаараа гэж. Сонирхолтой болох гээд нэрий таа. Манай тэр нөгөө чи бичлэг унтарсан а тгүүл ингээ хийчихэ гэдэг чинь бол байлээ шүү. Манай влогийн ивент тгэгч Сүвцэд компани Монголын анхны ууган үйлдвэрүүдийн нэг Сүвцэд компани гүзээлцэгнтэй суперс гэд супер персон гэдэг монголчуудын сүүний хэрэглээг нэмэгдүүлэх зорилгоор юм савны хэмжээг нэг удаагийн ухад зориулсан. Тэгээд шинэ юм орцтой гүзээлцэгнтэй. Өнөөдөр хүмүүс гайхаж иж магадгүй. Яагаад энэ сүүгэр эхэлж өгдөг? Өнөөдөр бүх юм гоё ингээд сүүн цахаан зэрэгтэй гоёор ингэж эхлэе гэж одоо бид нэг сүүгэр эхэлж байна. Өнөөдөр тийм орж байгаа хүмүүс маань ерөөсөө тийм сүү уудаг хүмүүс байгаа. Тэгээд тэр үндээ бас зориулаад сүү уулах гээд одоо тэр утсан дуугарч байна гэж соёлгүй тийм. Нэвтрүүлэг эхэлчихээд тахчихсан утсан дуугараад л байна. Дуугаар л байна л да. Тэгээд тэр хүн өнөөдөр зочин тав хүн явах юм мэдчихэж байгаа. Тэгээд Сүү Зэт компани сүм бүтээгдэхүүн энэ удаагийн дугаарыг ивент дээр ажиллаж байна. За ингээд та бүхний өмнө дуучин, жүжигчин. За тэгээд сүүлийн одоо энэ кинонуудын гол дүрүүдийг нэлээд их базж байгаа. Алж байгаа юм шүү. Tone Records-ийн артист. За тэгээд одоо удахгүй бас нэг том шоунд оролцох гэж байгаа юм байлээ. Тэгээд дөнгөж сайхан нэг гаймшигтай гоё киноны гол дүр тоглосон Джейсон Гэ үрсэн байгаа. Ингээд Джейсон Гэ үлээ. Офсет компани өлтөрлөө. Бажилт логийн 150 дугаарын зочноор жүжигчин дуучин Джейсон буюу Баяр Жавхлан маань хүрэлцэн ирсэн. За урилгыг хүлээж авч хүрэлцэн ирсэнд баярлаа. Баярлаа. За ойрд уран бүтээлчүүний хувьд та ол зам ихтэй байх шиг байна. Бүр ялангуяа тэр нэг сая хамгийн сүүлд тогссон нэг уран бүтээлч гол дүр тогссон уран бүтээлч үзсэн. Муу Джейсон зайлэг одоо хаана байна гэдээ би бүр шууд ярьсан. Яалтс айгүй үнэлсэн байлээ. Чамаг айгүй үнэлж дээ. Тэгэхээр миний халаад байгаа юм шиг байна л таас. Та үзсэн юм уу? Ахна үзэг бол энэ ч сонссон. Наас юу үздэггүй юм. Тэгээд наас ч сонссон. Тэг үзсэн юм шиг ярьчихсан юм шиг. Би бол гэхдээ яг ялд надад яг үзсэн юм шиг яриад өчөж байгаа юм чинь. Наа чи амар спойлер дээ шкэн. Би тэгээд аа сүмс тайгын санд үзсэн юм гэж надад хэлсэн. Тэг ерөөсөө яг нөгөө эй үнэлж юм асуугаад. За асуу. За ойр дуран бүтээлийн сонь сайхан алзам хэр байна. Ойрд тэгээд явжлаа сая амдэрлийн урцам гэдэг кинонд тоглосон. Тэгээд одоо 4 сарын 21-нд бас нас тоглосон зүрхэн зүг гэдэг нэг уран сайхны киноос нээлт хийх гэж байна. Тэгээл бас өөр ажлууд бас байна. Одоо эн чинь нэг хэсэг нөгөө театрт байхтай юу театраас гараад нэг хэсэг ингээд өнөөдөр гэж кинонууд тоглож ирсэн. Тэгээд нэг хэсэг юусе кино өгөхгүй яг ингээд дуугүй хөөгөө явж ирсэн те. Одоо буцаад яг ингээд харж байгаа за 2 жилийн өмнөөс эхлээл яг нэг кинонууд ороод эхлээл. Одоо энэ бүр энэ жил хэдэн кинонд орж байна. Ямар гоё юм нэгдүгürt амар гоё юм шүү. Энэ буцаад чам би жүжигт нөө жүжигчний ажлыг хийж байгаа. Юу хэсэг гэдэг чиг өмнөх буцаад жүжиг хэсэг дуучнаа хийсэн байсан бохгүй. Зэрэг хийж болсон юм. Юу тоглох байхгүй. Тий сургуулаа төгсөн гутаа театрт орсон шүү дээ. Театр жүжигчнэр ороо тэнд студийн жүжигчин байж байгаад бас үндсэн жүжигчин болоод бас нэлээдэн жүжигчин дээр туслах найруулагч майруулагч хийгээд бас нэг хэсэг театрт 5 жил өртөө барь явцсан байсан. Тэгж явж байгаад тэр үедээ одоо тань яриадсан нөөдөр уучрал тий хэд хэдэн кинонд бас тэгээд орж гарч ирсэн байх. Тэгэл гадагшаа гавцсан байхгүй. Оо хайцсан. Би солонгос очиж ирсэн шүү дээ. Оо тийм. Тэнд ирээд үзсэн. Бас нэг жил 7 сар хэрэгтэй болсон шүү. Өөс утсан шүү. Тийм шүү. Тий яах вэ? Бас тэгэл өөний амьдрал бас 5-3 цаас. Тэр уран байх. Тэгээд бас бүх юм үлдчихэж хэрэгтэй. Тэгээд тийшээгээ солонгос явж ирчээд тэгэл энд ирээд яасан чинь би нөө дуу өчүүлээгээд одоо жүжиглэхээс нэгэнт өнгөрсөн баха одоо. Нөө театраас гарцсан.
Тэгээд за жүжиглэхээс одоо баг өнгөрсөн баха. Кино минууч одоо хүмүүс мартцсан одоо битэхгүй юм чинь. Тэгээд ер нь анханасаа бас дуулдаг хамтлаг амтлагтай байсан шүү дээ би чинь. Тэгээд яахгүй юу? За дууга хийдэг. Тэгээд дэгээ дээр очиж дууга өчүүлээ гээд. Тэгээд миний дууг гэхдээ бүтэн жил дэгээ бичиж өгөөгүй шүү дээ. Бэж чи бол болоогүй гэдэг нь нэг төсөл хийнэ ингээд тоонот гэдэг энэ төсөл хийнэ чи байж гэдэг. Би чи тэгээд тэр бодлон дээр чинь баг нэг жил өртөө унтсан шин. Ямар хариг сог вэ дээ гээ. Тэгээд яг муу хариг сог вэ дээ. Тэгээд яг тоонот гэдэг төсөл эхлүүлээ. Тэгээд ерөнхийдөө эрчимтэй айгу боо гэж өмрөгөө орсон шин. Тэгээд ханд яалт ч нэг хэсэг нэг ингээд завсарцсан те жүжигчин байж. Би нөгөө Тэр төр чи нэг хизээл хамгийн анх уулзж байхад нэг десантын нэг тоглолтын дээр уулзж байсан. Тийм, Money Moves. Тийм. Money Moves Kai юм тийм. Тэгээ тэрэн дээр уулзж байхад битээр ярьдсан байхгүй. Энэ бай ток үздэг шүү. Би өөртөө нэг чам өнөөдөр дээрээс харж байсан шүү. Чи өөртөө гойж үздэг. Тэгэхээр тэр өнөөдөр кино гэдэг би өмнөх дугаар дээр нэг төрөөгийн дугаар дээр ч гэсэн ярьсан. Өнөөдөр кино бол гой кино байхгүй. Үнэхээр фан, үнэхээр гой кино. Тэгээ хүмүүс үзээд нэг тийм юутэй өдгөө ш. Тэр бол трейлер нь буруу байхгүй. Трейлер нь буруу. Ойлгоогүй ш. Энэ кино гэж зарим нь бол тэгж. Зарим нь бол үнэхээр гой кино гэж сонсчлаа. За тэгээд юу? Аа, түрүүсээ хилэлсэн л дээ. Айгүй гол юм зүйлээс эхэлнэ. Манай нэтрүүл үлч мэдж байгаа. Угаасаа балбан чамаг тэр нь тодорхой. Яаж балбан тодорхой? Тэгээд гой гой юмс эхэлнэ. Джейсон, энэ нэрийг ханаас хин өнгөлөгөө суучилж гэдэг бурхан гэдэг гоож ойсон. Хүчөө эсвэл зүгээр үжигээд өөрөө юунаас авч. Зүгээр яг та тэгэл нэг нэм хэрэгтэй шүү дээ. Тайлбарлаж нэм хэрэгтэй шүү дээ. Тэгээд Джейсон тэр олон нэрнээс. Баяр жавхлан Джейсон хоёр хооронд юуроос авчлахгүй байхгүй. Үгүй яг та Намагч нөө манай найз учраас жахаа гэж дууддаг гэсэн байна. Баяраа гэж дууддаг юм шүү дээ. Юу баяраа? Баяраа гэдэг чи одоо миний нэр нь байдгүй юм шиг шүү дээ. Баяраа гэхээр би бол хүмүүс харах хэл эргэж харахчгүй. Тэгээ жахаа гэдэг үсэн байхгүй. Тэгээл тэгж ягаад жахаагийнхаа J үсгийг аваад тэгээ J тэгээ уг нь бол эн чин J үсэг тавиад зураас татаад S о энэ сон байх хэрэгтэй байхгүй одоо хоёр хүү гэдэг шиг. Аа J сон юм. J сон байхгүй. За өнөөдөр тэгээ J сон болгочихдгоо. Үгүй юу яах яах. Тэгээл сүүлдэ тэгж явж байгаа. Тэгээ одоо манай найзууд ийм манайх нь одоо JJ дуутахад амархан JJ гэл. Бас л бэрэн гайхаад байхгүй. Тэр болон буул бейсэн баймар ингэ тэгээд. Ам бейсэн. Тэгсэн чи JJсэн. За тэгээд тийм үнэн. Сүүлд үнхээр кино. Гэтэ яаж энэ кинонуудыг ингэж аймар ингэж бүр давтаад ингэ зогсоо зогсоо цаг. Нэг нэгэл нэг нэгэл нэг нэгэл нэг нэгэл ямар замдаа тоглоод байна. Гүй. Хажуунаас дуулаад байгаа шээ. Гүй эн чинь яаж бас нэг ийм кино байна гэдэг нэг тдэс тдэ хоногт зурга аавна гэдэг. Тэр натуртаа очиод тоглолцоод явчаад ингээ нээх хугацаанууд нь л ойрхон ойрхон нэгдчихгүй. Бусдаар бол нэг өдр шүнгүү кино тоглоод байгаа байхгүй шүү. Жилдээ ер нь нэг тэр 3 4 кино тоглолцдог шүү дээ. Тэгээс сүүлийн одоо юмд бол тэр жилийн ойрхон хугацаанд. Жилийн 4 кинонд бол тэр 3-аас 4 кино тоглосон. Тийм. Амдэрлийн хугацаанд гээд киног үзээгүй үзэгчэд байгаа бол үзээрэй. Тэгээд тэрэн дээр манай J-ийн нөгөө ямар хуу хэмжээний ур чадвартай жүжигчин бэ гэдгийг юрн харах болоо гэж бодож байна. Яг тэгэх юм бол тэр кино бидний амьдрал дундаас төрөн гарсан мингийн нэг сэдв. Гэхдээ нэг Монгол кинондэр нэг жоох юм байдаг штэ. Жоох ингээд зовлон ингээд хүчээр үзүүлээд байдаг нэг жоох. Тэр кино бол яг надад тийм юм ерөөсө санагдааг. Яг ингээд бодит амьдрал дундаас ингээд урган гараад ингээдсэн болохоор надад ингээд үйл явж байгаа үйл явц бүр ингээд инспирэшн болж юм баггүй. Болж исэн баггүй. Тэр киноны саналж чамд хин тавь. Чи тэр киноны анх тэр дүрийг ер нь хараад юу гэж бодсон ба зохиол юм шиг. Нэг гисэн дорнтод дроо нэг явахгүй бид дэд нэг тоглолтоор явна. Тэгсэн чинь толгой найруулагч надраа заахан чамруу нэг цохол явуул чинь нэг уншаатгач. Сүхэ гэд дөрөв гоо. Чи өөрийгөө сүхэ гэж болоод одоо цохолыг нэг уншаатгаарай. Тэгээд уншсан. Тэгээ ингээ уншсан чинь цохол наймаар таалагдаад тэгээд за окей яхаа дүн тоглоё. Тэгэл тавсан да. Гэтэ юу сүлдийн батлаг сүлдийн батлаг найруулагч юу за мэрэгжлийн бүлэг жүжигчин сургуулийн төгссөн хүн тэгээ мэдээж яг одоо байлгүй байх уу одоо заавал байх хэвээр тэгээ нөгөө өөрөө сайн нөгөө эсрэг дүрд голцоод толоод байна гэсэн юм сүлийн үед ер нь ганцаар зүг үгүй сая сүлийн кино болохоор гол дүр нь ихтэй их өнөөс эсрэг дүрний их хэрэг ер нь ганцаар дахад ер нь намагч ер нь дандаа л ер нь голцоо эсрэг дүр дээр нь тавьдсан шүү дээ хань тийм шүү сая энэ Аз бол чарын амьдрлын хурцан дээр эрэг дүр тоглож бас эн царинаас болж гинөө яг юунаас болж байна. За тийм баха баа. Яг нэг эсэг дүрийн яг нэг эсэг дүрийн ер нь яг нэг манай дүрийн бол нэг гоё тийм яг гол дүрийн залуу болохоор жоохон царайндаа л байх шиг байна.
Хараа зүүнээр хүртэл. За. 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 Юбиро. Юбиро га сайн мэдхэх хөө эднийх чи. Эднийх сайн нөгөө нэрээ танаахан сайн мэдэн шүү дээ. Эднийх сайн мэдэн бэ. Тонтойх их сайн мэдэн. Юбиро байнг үз. Гүйгүй. Тийм гайгүй шүү дээ. Гайгүй. Гайгүй. Гэтэ чамааг бол сонссон шүү дээ. Бас хөөрхөн. Гусуу гусцсан аа л гэж л. Гүй нэх би ууж муудаг шүү дээ. Гайгүй шүү дээ. Гэтэ ганц хоёроо нөгөө найран дугаар гэдэг шүү дээ. За кинонд гоё хийсэн шүү. Баяр хүргээ. Баярлаа. Сүдэн Батулга найруулагч тэгвэл хараа нөгөө нэг нөгөө талаар яг би бол чамааг жүжигчний чи эртнээ ичнээ мэдэх болохоор чамааг энэ кинонд ингээд тоглолцсон гэхээр гол дүр тоглолцсон гэхээр яах вэ та гэдэг хүлээлт байсан гэсэн ер нь бол чадна гэсэн. Гэхдээ нөгөө талаар миний хувьд бол саяны ингээд нөгөө гол дүр бол ингээд чи жүжигчний хувьд надад бүрэн хүлээн чи өгдөг байгаа байхгүй. Тийм гоё дүр байсан шүү гэж хэлэх гэдэг. Баярлалаа. Баярлалаа. Тийм тэгэхээр тэр киног үзэн үстэй. Тэгээ үзээг би нэг үзцээ ингээ огшоод байгаа болохоор тэр киноны тухай яриад байгаа шүү. Бааш та нэг үзээрэй. Тэгж яваад нэг үзээ үзээ гэж. Бааш хайг бол энийгээд дэж магадгүй. Тэр энийхэр чинь байхгүй. Ааш зарин шүү. Тийм амир энийд юм кино юм уу? Тийм шүү. Та бол шоолоод байж магадгүй шүү. Ээ энэ бабарах тэгсэн гэсэн шүү. Үзчээд үзсэн сэтгэлээ. Чамаа гараа шоолоод байхгүй чи. Намаа гарсна. Яг ойлгож гисэн үү? Өө эн чи манай ч ээсэн биш. Тэгээ ойлээг үгсэн. Тэр чи айгүй сайн жуулны хэрэгтэй айгүй сайн жүжиглээд байгаа байсан. Тэр хүн энийгээд ирэхээр үгүй шүүлэхгүй дэрч. Уулж ойлгох гэж жүжиглээд байгаа. Өдөр шөнөгөө хамт байгаад байгаа болохоор тэгэхгүй. Баян хамт байгаад. Чамаг би кинон тоглол бас тэг нь хөөе. Чи энийг л хаа. Чи юунд ч тоглосон би энэ. Тэг. Тэг бол өстэй амар цоод гэсэн чи энийг гэдэг юм чи тээ. Тий. Тэг нь штэ. За. Урдасаахан хоол идээд юу байна? Шууд нөгөө орж ирсэн чи. Ээ гоо хоолнууд ирж юм. Ирсэн. Шууд нөгөө Жисугаас хоол идэл гэсэн. Хоол дээр. Уран бүтээлээр нь балбал балбаа авчлаа. 5 цулын уушуу гэж байна. Оо энэ миний дуртай хоолнууд орж ирж шүү. Оо тэр энэ нөгөө нэг сэндвич ирж байна. Сэндвич ирж байна. Гоё. За зин энэ за хоол одож байгаа ойлгоо авчих. Өөрлөг авчих. Өөрлөг авчих. Заах ингэнэ. Ингэч юм. Заах ингээд ингээд. Тэр наад хоол иши энэ энд авчих. Энд авчих. Энд авчих. Голд энд авчих. Ялтын өмтөд тавир яг энд л авчих. За энийг яг ялт ингээд үнэтэй л байж болох нь ялт. За баярлалаа. За гурлаа нэг жоохон ид идэх үү? Тийм. Тав цулын ууш өгсөн үү? Тийм, тав цулын ууш өгдөө. За. Нэр нь тэгээ юу бас юу болсон бэ? Хоолны газар юу болсон бэ? Мах шардах газар. Оо тэр нэр юу болсон нэрээ? Байгаа шүү дээ. Байгаа мó. Хоёр салбартаа болсон шүү. Хоёр салбартаа болсон. Тийм. Хайс. Сэтэрч юм байна. Хагас байгаа юм байна. Яг одоо биш. Одоо яг одоо баас яг хүний төрөөч гэсэн сайн тийм. Одоо яг одоо үнцээс асуулт орно байж юм нэ. Чигт яг үндэ тийр 2 3 салбартаа үжиж хажуугаар нь заавал энэ кино дуулж мөнгө болох хэрэг өгд юм уу? Хүйс юм шүү. Хүний л амьдрал л тий. Хүний л амьдрал шүү дээ тий. Заавал тийм үнтэй тоолох хэрэг өгд юм уу? Үнэг бол болоод юм уу? Гүй яа нэр үнтэй тоолох шүү дээ. Гайгүй шүү дээ. Гайгүй шүү дээ. Одоонаас үнтэй олноо болно. Та өөрөө Гүй зөв киноны тоолох гэх юм бол шинж жаргалтай амьддаг хүн байд юм уу? Аа? Би ясаа. Шинж дээр 12 сар би бол бас нэг хааяад нэг ингээд ер нь явж байгаа шалтуурна. Аха. Атсан халтуур болгоно байж бааж. Гэхдээ тэгээд тайтан дээрээс ингэсэн карманда гараа яйцсан. Яа ингэж. Миний төд тэгээд нөгөө чи ч хөдөлмөр үздэг. Хөдөлмөрөө хөдөлмөр хүнийг одоо бий болгоноо. Тийм. Ургацаа дараа нь хураанаа. 25 жилийн дараа хураанаа гэдэг юм байгаа. Тэг чи ч одоо ингэ кино үзсэн. Джейсонгийн болохоор хөдөлмөр биш юм уу? Өмнө хараа одоо хураагаад эхэлж байгаа гэж яриад байхгүй. Тэг чи ч яасан өөрөг чим болохоор хөдөлмөр. Джейсон болохоор та чи одоо айгүй хураагаад байна гэдэг чи ингээд сайн ингээд хахаар. Миний төд хоёр стандарт таштай гэдэг. Бааж ах тэгж бодлоо шүү. Ингээд 12 сард гарч нэг ажил хийжээ. Тэгээд бос үйд нь ингээд ингээд хаал мод итэл влог влогоо хийгээл ингээд хайфон хийгээл өө за яг тэгж бодчихлоос болж юм тий зөв үү тэгэл тэгээ чаавс юм чаавс юм нэг ганц үйлчлэл гэж жоох юм аа чаавс тэгэл жоох юм гэчихээ ёо гэхдээ ер нь бол тий би мэднэ л дээ зөв гэхдээ ер нь чамд яг айл салбарын илүү таалагдчих юм ер нь хоолны салбарын илүү таалагдчих юм уу урлагийн салбарын илүү таалагдчих юм уу өөндөө дуртай шүү дээ айл алтан айл алтан шүү дээ хоол модо замда хийгээл бужнуудад гэдэг бас одоо бол одоо ер нь бас жоо замчихгүй юм тэгээд бас чинь нөө ажиллаж байгаа өөр өөр тустаас цаа юм салбарын хүмүүсүүд нь бас байгаа. Тэгээд хариуцаад ингэж ажиллаад хийгээл тэгээд явчихж байгаа бол гайгүй. Аа. Тэг чинь нөө найзуудаараа нийлж хийсэн бизнес болохоор. Аа гайгүй. Намайг байхгүй найз. Аа зөвхөн чинийх юм уу те? Тий, орлоо явчихна. Тэгээд аа найз байхгүй хаяа бас ингэж ордолч марлаа. Би нэг нөхөө нөхөө явчихж байгаа. Гайгүй. Хөөе. Ямар ч байсан туул голын хөвөн дээр гой гад зүүн очиод махшаж идэх бол гоё л байдэ. Гоё. Тэгээд хажуугаар нь пив уугаад. Тэгэхээр чээс ингэж хамаагүй ингэ зүгээр нэг альбиасны нэг цагийн үрд орж байгаа юм шиг ярихгүй.
Зөндөө мэрин. Тудлаа бие өрөөд шүү. Бие өрч мэр тудлаа те. Чамаг ямар байраагүй. Чамаг ямар бид нар мэддэг аахгүй юу? Аа. Гүнээр л. Чамаг живүү хэрэгтэй байгаа. Би баавар бид нар бас чамаг энэ JC ямар вэ гэдгийг өөр мэдэн штэ. Чи зүгээр галзуу өвчтэй солиотой мэддэггүй юм гэдэг штэ. Энэ үү. Чи одоо би тудлаа нэг хүнийг анд энэ нэг хүмүүс нэг тэг. Жохон гол дөрмөлөр яваад гэсэн чинь жохон тэгж юм яах вэ? Гүүл мүүлэрэ байх гад яах вэ? Гүүл чи арилгаж гарнаа. Энэ нэвтүүлэгч чи тийм нэвтүүлэг биш шүү дээ. Одоо зүгээр хамаагүй гоцтой. Чи ер нь бол тийм ер нь хамаагүй шүү дээ. Ер нь чи ер нь сахихгүй үстэй ер нь. Сахихгүй. Тий? Сахихгүй л орно үстэй ер нь. Яа зүгээр ахчих тий? Гүү тийм хоо одоо сахихгүй л байх гэдэг. Уус ордын чи ер нь бүгдэрийн сахихгүй шүү дээ. Ямар төрлийн сахихгүй доох вэ чи ер нь? Ямар юу? Төрлийнхөө сахихгүй доох уу? Төрөл төрөл жанр оорч сахихгүй дунд ч юм уу? За тонцохоо яадаг сахилахгүй. Одоо зөвхөн чи тэг хүн амт тань охин хүн баа шава хийх. Баа шаванд дарс сахилахгүй гэх боломжтой. Чи чиг одоо бидний бодох юм бол баа шаав чи яг ид үйдээр л байгаа л та. Ямар аа юм. Үгүй шүү дээ. Үгүй шүү дээ. Чи насан дээр ч одоо алж исэн мөлгүүд ялтах юм багча. Тийм аа юу нэг Джейсон нэг тийм хол төв шүү дээ. А яг баг үгүй. Дээ дээ тийм. Сантаа очиж дээ. Тий. Оо тий. Надаас нэг ах. Тий тий. Оо тий. Энд чинь дүүр. Нэг хол. Нэг зүйтэй биш юм байна. Судлаа зур хүмүүс зур жоохон болж тоо өгд юм биш үү? Тэгээд зүгээр бас зүнжил байгаа юм. Таал юу болохгүй юм даа. Таа шиг хөгшин гэж үү? Бие хөгшин байл байх. Таа чинь бүр эртний үн шүү. Гэтэ чи бүгд бүгд найдвар л юм наа. Эзэний л баа чи. Тийм бүр. Бараг. Та дээр үгүй зүйл. Гүй хипхоп анх ингээл сураал те. Бидээр гараал ингэж яах. Тэр үнийл бааж ил гэж бодё л доо. Тэр чинь би зүгээр жоохон юмсууд хэлчихсэн байхгүй. Яг адилхан. Жохносоо. Жохносоо. Жохон хүүхдээсэн бохгүй юу? Чам хүүхдээ бис хүүхдээсэн бохгүй юу? Та тэгэд хэдтэй байсан юм? Чам ер нь бол 80 оных. Тий. 80 оных гэр ойл учи бид 80 оных. Тэр чинь наа л та. Надаас та наа чи 10 ах уу? Чи өөрөө 90 он болгож байгаа юм уу? Хүүшээ би 89 шүү дээ. Би 90 оны. А 80 89 оны 80 дон гэж жоон чи. Бидний үеийнхэн гэж явна. Чи 90 он руу орохчгүй. Юу ярьж байгаа? Миний хамгийн том эгч чи ингээд 84 оны хэрэг хамаагүй. Эгчтэйгээ таа бүгд 80 оны гэж явна. Ямар аа. Бид чи 80 оныхон. Чи бидний үед 80 онд их гой гой юм боё. Дуу хөгжимд 80 он хамгийн класс, хамгийн алтан үе шүү дээ. 89 оны би төгсгөл төрж байгаа. Аа, за хотлоо. Та одоо таа чи 80 оных. 90 он чи хийдэж болохгүй. 90 он гэдэг шал өөр үе. 80 ч бас ирлэг байд төхөн шүү. Тэр хамаагүй. Гэтэ 80 бол гэтэ 80 гэж 70 руу гэдэг юм. 80 гэж яригд. Ингэдэг байхгүй. 90 оныхантай ингээд таарал наа ингээд 90 оныхан чи 90 он чи 90 оныхан юм болоо. Би 89 оных гэж. Намаг гэхдээ энэ чинь 80 оных гэж боддгоо шүү дээ хүм. Тэгээ царайгаар 95 96 оны л гэж боддог. Тэг чи болоо чи. Наа царайгаар хардаг. Йоо. Йоо. Юусоо тийм. Та нэг удаа ч усч. Нилийн бас амьдрал үтсэн царай шүү дээ чиний царай болоо. Йоо яг хоо юм. А шидэд өгчөөч гэдэг. За ёо. За. Йоо энэ сайн хэсгийг хасчаарай. Джейсон бол юусоо 97 оных шиг тагтаад байгаа шүү дээ. Зүгээр. Гэтэ ер нь бол юу нас бол ямар ч хамаагүй ч тийм үстэй. Насуу зүгэл тоош тий. Их та хоол гоё шүү. Аа. Чи надаа тэрнээс ягаад өгч? Энэтэй бүр би энэ нэг сонсон. Энэ хуваа танаа. Энэ бүр өөлдө. Яг аманд ороод өөлдө. Энэ тэрнээс хуугаад авчихсан. Чи хуучих. Шүү шүү өөрөөр авах хуучих. Юу ягаад яг нөгөө ингэж бодоод тахгүй юм. Театрт байсан жилүүдэг бол нөгөө паблик гэх мэдэхгүй шүү. Театрт очдог хүмүүс л мэднэ тий. Тэнгүүд дээрэс нь 2 жил орчим гадагшаа явчихад ирсэн гэдэг. Тэнгүүд ингээд нөгөө чигэн танигдчихж байгаа зэсний танигдчихсан хугацаа ингээд залуу байгаад байгаа байхгүй. Таа ч юм бол тэр 2000 он өнгөрсөн зуунд ингээд Lumino Bajie-г гараад ирсэн байгаа. Энэ нь ч 2015-6 оноос эхэлж ингээд яг ингээд паблик дуу хүмүүс хийгээд тий. Клип клипд ороод тэр чинь бүр бүтэн нэг хөвгт 10 жилийн төгсөх хэмжээний дараалал байх гэж байна шүү дээ. Чи яг заwaan ярьж байгаа нэг нэг хэдэ бас тий. Таа бол яалтчгүй эртнийхтэй орох шүү дээ. Эртнийх та. Тий. Би одоо үзв рүү. Та чи Монголын хипхопын домок гэж яваад их хэлж чинь үстэй. Тий. Хөөе. Ямар их таа даас. Чи одоо наад насны юу гоо. Өөрийгөө та одоо. Тэдгэрийн нас. За за за. Залуу гэдэг нь залуу шүү дээ. Иргэний мөнх чинь одоо удахгүй хуцаагаа болох ч гэдэг нь блогийн үүлэгч 3 жил мэдчихэж байгаа даа. Ямар ядрагаа таа шаар байж. Харин бол. Тэгэхээр хүний талаар, зочныгоо талаар яриа. Орж ирэл зочин болгонт нас яриа явчих. За нас ярихгүй л зөө өнөөдөр ерөөс юу хогт огт нас ярихгүй шүү заа ёо. 200 мегапиксел камерын хүчин чадалтай хамгийн сүүлийн хүчрэг үзүүлэлт бүхий Galaxy S23 PC Mold худалдаалагдаж байна.
тавирчилгаа 33,000 төгрөгийн төлөөд хөдөлтөн аваарай. Samsung брендийн Монгол дахь албан ёсны дистрибьютор PC Mall. Утас 7575 3535. Жийс орд юуник гэдэг нөгөө гой гой сэдвүүдээр ярил л да. Чи чи яг хаан төрч мөссөн бэр юм? Одоо Улаанбаатар хотод уу? Түүн хөдөөнийх шүү дээ. Аль Дорногов юм? Дорногов юм уу? Аа. Дорногов аймгийн Саншан сум. Бас аймгийн төв их шүү бас. Бас. Саншан дэж Саншан аймгийн төв лөө. Аймгийн. Дорногов ч том шүү дээ. Том том. За Ар аймаг гэдэг байна. Би Ар төссөн. Тэгсэн мэтлээ аймагт сурдаг. Тэгэл 10 жилээ төгсөөл нааша оюутан болно гэж тэгэл ирээл. Шууд шууд дурсан уу? Гү сууст орч чадаагүй шүү. Би күүц төгссөн шүү. А кино урлаг лөө. Аа за уучлаарай. Сууст ясын юус юм конкурс юм уу? Конкурс даагүй. Намаа яваад оцсон чи конкурс мөнкурс бүх юм дууссан. Болоод дууссан. Тэ яг чи орч олно. Гэтэ хахуулна айгүй өндөр шүү дээ гэсэн байхгүй. За наа чи гоё яриа. За хахуулна сая. Над бол тэгсэн шууд гэсэн. Хахуулна сая. Тухайн үед чинь сургалтын төлбөр нь 600 мянга байсан. Аа. Тэгээ саяг өгөө 600 мянга. Би уртаашаа өргөн шүү 600 мянгад өртөө хотод ороод ирсэн. Яаж дээ. Тэгээ жоохон сэтгэл санаагаар унтсан. Шараадны хатуусанд суугаад тэр улаан оронд бас нэг ээжийн таньдаг айлд ирсэн байсан. Тэгээ буцаж яваад ингэсэн чи хараа кино урлагийн дээд сургууль гэдэг. Тэр энэ кино минутаа чи энэ жүжигчтэй ийшээ тавхад ороо гэсэн чи. Өө маргааш конкурс аав шүү дээ. Тэгээд өө тэгээд лээ. Тэгээд конкурс өгөө. Тэгээд кино урлаг борсон баг. Аа энэ автобусны чиглэлүүд ер нь тэр замаар явж таарах бол энэ их хорон амьдрал тий. Өөр амьдрал. Батрын дахаас хуулаад ер нь их ер нь Батрын дах захаас буцаж явж хагаад хажуугаар нь ингээд явсан чинь суусын гадаа конкурс нь болчихсон гэсэн. Тэгээд хүү энийг болж ингээд ороод буугаад конкурс нь ороод өгсөн гэсэн. Хэрвээ тэр автобус кино үйлдвэрийн дээд сургуулийн хажуугаар явах бол яах вэ? Үгүй тэгээд болохгүй байсан юм. Аа гэдэг хувь тавилан гэдэг сайн. Ээ аа баяр чинь аа болох нөө инженер бол гээл те. Ээж бодохоор за чи ер нь гэдэг юм инженер ийм хүн болоод ер нь сайн шүү. Би тийм юм дуу. Тийш би ингэж өчшин л болно гэдэг ингээд отор ороод ирчихсэн. Гэтэ ч аав ээж ихийг бас би илүүлсэн байна уу? Ямар ч инженер шиг царайтай болсон. Баяр таа. Инженер шиг царайтай. Ядаж нэг юм ч гэсэн бидүүлж явах хэрэгтэй байхгүй зүг бай. Энэ одоо хугацаанд инженер шиг царайтай болсон гэдэг бол өөр юм хийж юм. Өөр хүслэр тий. Тэгэхээр яг аав ээжтэй бас яг бүгдийг хийж өгсөн л өөр миний. Цаолгоо чинь. За тэгэл юу кино урлагийн дээд сургуулиас ирнэ. За. Кино урлагийн дээд бид бүгдээрээ мэднэ. Кино урлагийн дээд сургууль бас гой сургууль шүү дээ. Гой гой. Гой сургууль. Амар чанга байсан гэж юм байна. Чиний үеэр бас юм чанга дуул байх уу? Оюутан бас ихний үр зод тулсан шүү дээ. Тий, яг тэгэл ёстой. Тий, яг тэг дүрмээрээ л. Яаж аа? Лекцэн тань нэг оруулаа сохгүй юу? Тэгээд за тэр нь аа, энэ аа бэ мэйгээ хуваарлаа. Тэгээд наану цаануугээд нэгдүгээр заалт мааланд оруулаад ингэсэн чинь. Хаалганы үдэр нэг хөд. Намайг багш ангийн дарга болгочихгүй юу? Аа, биш тэгээд орж ирэн гот ангийн дарга мөр болсон гайхацсан. Чисэн чинь. Кино үлдэр дээр дуудаж байна. Бүх ирчүүдээ аваад гараад ир гэхгүй юу? Кино үлдэр мүлдэр гэхээр би мэдгүй юм шиг. За шууд ингээ кино минь тоглоо явах юм ахтаа гэж бодоод. Шууд уу? Конкурс үгүй л ингээ кинонд орчих гэж бодсон. Кино минь ороод ингээ явчих тийм байна. Тэгээ ирчүүлдэр ингээ яваад очсон чинь манай нөгөө бүх БМ-ийнхэн дууны найруулагч, майруулагч, оператор бөөнөрөж ягссан. Баах ахнаар урж ирэв. Айл нутгийнхаа. Тэгээ зодлоо ягс. Би тэгээ гайхаа. Баруун салхуу кинонд тэр нөт. Гайхс. Хэлээд гайхаад ойлгохгүй юу? Тэгээс үлдээ аа чинь курсын алгаа малгай бас жижигсэж байгаа юм байдаг шүү дээ. Тэгээ зүгээр шууд танилцах үү? Тэр зүгээр танилцах үдшлэг нэвэ шүү дээ юм гэсэн тий. Танилцчихж байгаа шүү. Танилцчихж байгаа юм тий. Ой гоё. Жохон хаард танилцах үдшлэг. Ямар гоё, ямар хаард байх гэдэг наача. Тэр чий чинь өөрөө шанд бол тийм бас нөгөө зөөлхөн газар биш. Биш. Шандад ер нь бол шандтай ер хөдөл ер нь дэше гарч ирэх үгүйс ер нь бас хэцүү явж авах байхаа. Шанд ер нь бас угасаал нэг тийм. Тий, тий. Биш нэг. Шандын багцаалтаар өссөн чи. Тэгээ тэрүүгээр хая хүмүүс хүмүүс зардаг гэсэн биш яг гоо. Нөө шид ингээд шилэн дөө. Та нар ингээд хотынхан матынхан чи ингээд юу яВДэг штэ зам уудэр ирэмэр явах гээд ингээд болно. Хоол аваарай, шүл аваарай. Тэгээ тэн дээр би чи хая ундаа зарж үзсэн, хүмүүл зарж үзсэн. Сайн хөөт. Бас вакцал гэж.
орсон шүү дээ. Бас бид нэр бүгд л тийм янз янз юм ордож үзүүлсэн. Нэг л хүн ордож үзүүлсэн зүгээр нэг багаса баяал хөөхдөө юм ордож байдаг. Баажгаар ерөөсө буухгүй бош одоо. Буухгүй. За энэ юу юм бала? Би дүү мүүтгээ нийлээд би бол хүм уу ягаад мөнгө төрөдтэйгээ хамттай бас найзуудтайгаа нийлж билээд ундаа мундаа зарж хөвжсэн үе байга шүү. Байрныхантайгаа нийлж билээд. Тэр ч одоо хүүхд толгон л үздэг гэсэн. Тий. Нугасаа нөгөө байрн дээр юу зардаг? Байрны яг манай байр өөр ундаа хэцгэлтэй. Тэнгүү тэндээс ундаагаа нэг өөрсдөө мөнгөөр ингээд авангуут тавьж дамлаад тийш тест. Тийм зүйлүүд хийжсэн ажилласан. Энэ ямар гоё юм бэ? Танаас нэг амар гоё гоо. За тэгээд тэр танилц үйлчлэг их гоё болсон байна шүү дээ, тий? Тий, гоё. Хойд танилц үйлчлэг. Үйлчлэгтэй гоё орчвол. Миний дээр ер нь куцэр чин дорнтынхаа аягүй их штэ. Аа. Тэсэн чи миний дээр манай ингчэн эдгэн ингчэн бит өрч нэг ангихгүй. Тэсэн чи нэг хүн ч одоо хин ч юм сандгүй шүү дээ. Хурж ирээ. Жайл нутгийн хувь гэх гэсэн чинь. Ингэч дорн гэсэн чинь. Нааш рахын дөг. Айл нэг ах нэрэл аваад ингээд нутг нэг намаг ингээд ах байдаг. Дорн говь ах нэг ширх гэж аа. Жайл нутг байх гэсэн чинь. Дорн говь гэсэн чинь төв гэж цогт энэ. Яаж ийнэ гэдэг чинь. Кино урлагийн дээр зургууд ийм нутг сонсоог бай. Яах вэ? Сургуудаа бас муулж юм шиг. Тэгээ их юм сурсан. Тий, тий, тий. Тэг яг таа зөв ганц хоёр нь тийм. Үдди зөвхөн үйн угаасаа тийм байсан шүү дээ. Цаг хугацаа үе. Одоо болсон байх үү? Тий, тэгэхээр одоо болсон байх. Тэгэхээр чи нэгт бидрэсээр нэг холтоог үйдэл амьдэрсэн байхгүй юу? Одоо яг зөв ярьж ирдэ. Аа, таа бол нааша. Одоо уу юу шал өөө шүү. Таа бол нааша бууж ирнэ гэж бүр санах юм ч хэрэггүй бүр. Тий бол. Тий, тэгээ бас нүд үдээ бас ингэж байгаа. Зэний лумнагийн баж шүү. Таа бол бүр эртний үе. 25 жил байгаа их гэж байгаа тий. За тэгээ яасан гинэ? Тэгэхээр чи 80 оны сүүлийнхэн юм яриад байгаа байхгүй. Аа чи удаас дүр сүүлийг оруулах чи тэгэх голд нь шүү. 5 гэдэг тооч юу юу бүр ихнийг хагас дорн штэ 5 1 2 3 4 5 гэд 6 7 8 9 гэд ингэж хоош хоорн штэ. Ийм тоон том уу хараа. 80 81 82 биш 83 84 гэж чи тоо алдвар яг их сүүлийн 85 86 87 88 80 гэж хэлээ. Яаж сүүлийн тавд орд. Чи заахан тоон да амар муу. Чи яаж нэгдүгээр сургалт төгсөв? Би чамайг 11-д нөгөө байсан нөгөө чиний сургалтыг арын алгаар төгссөн баха. Биш би чамайг 11-д төгсөв. Биш 11-д төгсөв чи мэднэ. Гэтэл сая би алдвар чамайг яг ийшин оруулахгүй бол болохгүй байдаг байхгүй юу? Юу ягаад за тэг кино үйлдвэрлэлийн тэг ерэн зүгээр энд хэлгээд одоо ингээд юм буули хийдэг юм нэгнээ дээрлэгдэг юм сонсохоос яг үндэ ингээд тэгээд мухаа бүл шид өргөж дээ тийм үндэ одоо бол тэнэг шүү тийм одоо бол ямар ч утгахгүй шүү дээ тэнэггүй шаардлагагүй байж болохгүй тийм за тэгээд нэгдүгээр курсын танилцаг үйлчлэгт ингээд орж байгаа за ангийн дарга болж байна ангийн даргад бол жүжигчний ангийн даргад бол нэлээд хүндэр үүрэг хариуцлага ирдэг гэж би хөвд ойлгосон би хоёр ат чи хэцүү юм билэ би чи сүйдө болсон шít манай багш чим сурын болормаа гэж шүн болдорд нь шít Мм. Олдэрд нь боогийн ах юм аа. Их ч нөх төрсөн гэж байна. Олормаа гэ. Одоо орхигдсан цохол ивдсэн шүү дээ. Аа тийм тийм. Тэгээд багш яа. За энэ багш өөрөө шууд хэлж байна. Манай сургууль ингээд рокгүй гэхдээ. Йоо яадах шүү. Амар ингээд болгоомжтой аваарай. Гэхдээ манай ангист амар хичээл идэг ангис. Өглөө эрт ирээл баян дасгал сургуультай гэдэл багш яг цагтаа ирсэн. Тэгээд бид нэр ингээд яагаад Одоо ингээ багш бидрийг үс ингээ амар сайн бэлдэж исэн. Гэтэ күүц тоход ганц чил идэг ингээ манаа ингээл шин. Тэгэл жагсаалаараа явж 0 орчл жагсаалаараа яваал ангид орно. Гадар дотроос хамаг явж болохгүй. Нөгөө рокод гэдэг. Гэтэ жагсаалаараа явж шир гэдэг бас одоо 18 наснаас бас арай өгөө юу. Өгөө үү тийм. Яаж ч болохгүй гэдэг. Яаж ч үү. Тэгэ нэгээрээ салаар явангу тэгэл жагсаалаараа явсан ш дундаас 1 2 нь суух сууж. Яаж чаас суулгахгүй те? Яаж чаас суулгадаад тийм. Аа манаа ингэж адны анги ч аа гэдэг тест. Одоо тэгээд бас тэр ах нартайгаа бас сайхан найзууд шүү дээ. Хамт дуран бүтээл дээр ингээм хамт яваад оо гэдэг гоё явжлаа. Сайхан. Нэг тийм чанга чанга. Би сонсч тэр хой нөгөө күүц мүүц бид чинь угсаа мэдэхгүй юм дээр сонсч байсан. Тэгэхэд нөгөө юу нэгэн тийм нөгөө аюултай тийм зүйл байхгүй л тайх. Зүгээр нэг жоохон тийм ахны юм байж л үзсэн тэр бүгд мэдчихлээ. Тэгээ нэг тийм аюултай маягтай сэтгэл байх юм шиг. Кинол дүрийн тийм хайрцангуй аюул нь гайгүй те. Зүгээр нэг юм жоохон ингээд зүгээр ингээд. Гэтэе энэ бас нэг юм бидэрт бас нэг юм суулгасан нөө жүжигч чинь одоо ингээд би ингээд жүжигч ахах хүн штэ. Надаас нэг насаар ахчихсан ахаа гэж дууддаг те. Нэг тийм уурхийн явдаг штэ. Аа. Яг
тийм юмнуудыг ингээд аягүй сайн суулгаад өгчдөг юм болоо. Тэгээд уран бүтээл юм өмнө дээр гарахаар ингээд би бинийгээ би чи ингээд хүнийг аягүй хахаа гэжтэй шүү дээ. Дээд дээр чи ингээд хөгшөө ингээд яваад тэнгуул дий чи бүгдийг хөгшөө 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 ингээд явчих шүү дээ. Би чи дандаа өө хахаа гэдэг намайг аягүй жоохон гэж боддог гэсэн. Ашгүй ашгүй. Ашгүй шүү дээ. Ашгүй ашгүй. Биологийн нас нь бол яваад идэг те. Биологийн нас ч бас аягүй бас. Аягүй. Иргэний үлхэн хугацааг бол хаа байсан болоог байгаа. Юу яана? За кино төрлийн дээд сургуулийг тэгээд 4 жилээр төгссөн юм. Мэдээж адал явдалтай арман чигэн мэхтэй тэгэл хайр дурлалтай амар задарна үстэй. Чи одоо сайшаандын хүүхд ирээд хотод ирээд кино урлагийн дээд гэдэг хамгийн задрах боломжтой сургуульд орсон байгаа шүү дээ. Задрах задралтай сургуульд орсон байгаа шүү дээ. Бас тэндээс бас задарсан. Би чинь нөө зуны амралтаараа нөө хотод чинь байр орон сууц байхгүй шүү. Тэгэн готл цуслан гараа багшилчдаг байхгүй. А тий найрамд байсан шүү. Найрамдын багш байсан тий. Шийчдэг байхгүй. Тэгэн го зуны 3 сараа тэндээ аваад тэгэл энд орж ирээл 9 сараас нэг ажи өрөө мөрөө дөрөөс ч мөрөөслэйл байр маар төрөөслэйл тий. Тэг найрамдын багш байсан шүү. Тэгээ явчдаг байхгүй. Явчдаг байсан юм ойлгүй байх. Наач яста го зөв менежмент шүү. Тий. Ер нь цуслангийн багш ер нь зүгээр дээ бас. Хоол нь үнэг үх, байр нь үнэг үх санаас тий. Цалинтай. Бас цалинтай. Хувцсныхаа мөнгөийг олчихно. Тий. Ямар асуудал. Асуудалгүй тий. Мөнгө өргөдөхгүй тий. Яг бидрийг яг ойтон байх үед чинь нэг яасан ш нь улсаас нэг 50% сургалтын төлбөрийн хийн мийн төрийн сангийн мангийн ингээд тэгээд нэг юм миний нэг жилийн сургалтын төлбөр ч үлээ. Миний одоо яг сургалтын төлбөр ингээд нийтдээ ингээд бодохоор сайд хөрөнгө хүрдгүй шүү. Тийм үү? Бас яг кино урлагийн дээд сургуулийн жилийн би 1-р курст ороод 420 өгсөн заа юм. За. Тэгээд дараачийн жил ороход 560 байсны талын ингээд өгсөн. Тэгээ ингээд нөгөө төрийн сангийн зээл бас нөгөө нэг хэдэн хуваариа өгдөг мөгдөгчүүлээ. Тэгээ ингээд нөгөө бараг сая хөрөнгөөр сурсан. Гэтэ тэрнээс их юм сурсан. Аа юу юурч амар их амар их сурсан. Нүш 8 гэснээр гэтэ ч бас явж яж бас тухайд бас нөгөө бас хамгийн бас нөгөө бас гоё бас газар бас бах одоо тэнэри одоо гоё найрамдлын багш нарын шалгуур бас тийм баг биш байх тий. Бидний ингэсэн штэ. Хүүхдийн ордон дээр найрамдлын багш нарын сургалт явж байна гэтэхгүй. Тэгээ за. Тэгээ би яваад атсан чи миний нуу нас үрдгүү. Тэгээ за яг байна нэг дунд насан дээр бол одоо ингээд явчих. Ахлах насан дээр ирвэл одоо ингээд энэ хүүхдийг ингээд буулгах асуу гарах байх. Тэгээм үу отгоо огш маань. Отгон батгах маань. Намайг авч үлдсэн шүү дээ. Хөөрхий минь авьяастай юм энэ хөөрхий. Энийг юу энэ вашат тоглолт моголт. Вашат гэдэг шүү дээ. Вашат тоглолтын дээр бас ганц хоёр дуу мод уулчна. Чи бас хамт жүжгэлж мөжүүлж тээ яах вэ яах вэ. Тэгээд авч үлдсэн шүү дээ. Ахлах насан дээр очиод ирэнгүүт бодлоо чи надаас бүр юм ахмах хүмүүс байж байгаа юм чи. Тэгээд эдэр чи намайг арай багшаа гэхгүй шүү дээ. Ахлах насан дээр нэг ээлж гарсан чинь гэсэн шүү манай амрагч хөхт. За байж гараа хөшөө. Би чамаг одоо багшаа гэхүү хөшөө гэхүү гэсэн шүүд. 23 муравтай хүүхдүүд яваад очсон. Нөгөө байнгын амардаг. Тийм хүүхдүүд мөхдөг. Тэгээд нөгөө залуу болчоод өсөр наснаас гарч чадахгүй байгаа. Найрамдлын гоё юунаас гоё дурсамжтай сар яг гоё. Найрамдл чинь бол амар дурсамжтай газар шүү дээ. Бидний бол хүүхд нас ерөөсөө найрамдлт амар холбоотой. Найрамдлаас айгүйх ер нь бас хөөгчсөн шүү. Хөөгчин тийм. Хүүхдүүдээс амар их юм сурна шүү. Тэ чин одоо яг найрамдлт чинь ингээд хотын тий эсвэл гадаадаас ирсэн юм хилтэй устай ингээл юм бүх юм лаглаг хүүхдүүд чинь тэгэл найрамдлт очиж байгаа юм чи. Цугларддаг тийм угаасаа зундаа цугларддаг юм бэл. Тэгээд тэр нь тэр ороолынх энэ ороолог би ч хоод сайн мэдэхгүй энтхих наачи энтхих тэгэл ер нь жоохон бас ер нь жоохон хотчих гисэн шүү дээ. Ус өнөрийн тоо экос баярлаа. Экос шүлтлэгтэй гоё тийм бомлогтой тийм гоё ус экос харагдсан чи бас амны бас гацхгүй яриад шүү бас тийм. Тэгэл найрамд тамын болж би өнөөдөр яг чамд дуудсан бэхэр чи зүгээр ингэ байхгүй хам бол гоё адал явдлууд паянгуудаа бид ярих хэрэгтэй байхгүй. Одоо тийм сума тоонтын зөндөө юмнууд болж байгаа таид чи зөндөө нэг юугаар явж байгаа натурд чи зөндөө кинонд явж байгаа. За тэгээ кино урлаг дээд сургууль гэж амар том баян байгаа бах. Найрамд л том баянгууд байгаа. Тэрнээс ярина. Ингээд зүгээр суухгүй шүү. Энд чинь яг баян баянгуу юм уу? Тэрс амьдлаа баянгуу явж ирсэн юм тий. Нэгч баян байхгүй тий. Чиийсэн хэд өөрөө тий чинь чи өөрөө мэдэхгүй бас тий чинь юугаар санскритээр баян гэж байгаа. Тэгэхээр чи яг байхгүй тий байхгүй тий. Айгу зөв хүмүүс өдр болцсон явж байгаа юм. Кино урлагийн дээд сургууль дээр гарангууд нь барай барай тэрүү тэрүүх байв. Барай. Барай барайнууд. Оо, нэг тийм байга. Гэр гэр хаанаас яг тийм гэрн.
манай гэрүү жоок хажууд нь алхажоо алхаад гал тусчихсан. Би чинь хотын амдирч үзээгүй газар байхгүй шүү дээ. Хороолол, хороолын эцэс, модны хоёр, энэ 220, би 220 ч бас 3 жил байт үзсэн бас 220 цирк хажууд. Тэгээд ийшээ хөдөө ажихуу, багшийн дээд, цаашлаад жуухгүй, яг кино үйлдвэрийн тэр маахур тэр гэл. Аль нь нэг гоё тийм гоё хөгжилтэй гоё газрууд гэвэл хөгжилтэй. Их гоё хөгжилтэй тийм. Гараад хотод бол орж ирээд бол яг урдах юм аа л. Ер нь их ингээд амар хөгжилтэй нэх ингээд яваад нэх байх юм шиг танихгүй шүү дээ. Байрны найз гэж байхгүй тий. Бүх найзууд маань тэгээд шандад мандад яачихчих шүү. Чи юм тэгээд хэн шоуддаг вэ? Яг одоо сугуул ороод энд ирэхэд. Баар сав юу вэ? Ээ нэг шоууд шүү. Ахуул ахуугаар л явчих уу тий? Тий, нэг шоуудч маадахгүй шүү. Ахуугаар нь хэрэг уу? Ахуу харигтал дээр. Ахуй. Орон гэр ингээч тий, ахуул гэж. Орон байрны. Орон байрны харигтал дээр юу хэрэг яхуу юу? Тэр бол одоо гашцсан гэсэн үг байна. Орон байрны хулгай гэж сонссон байна. Орон байрны харигтал гэхээр бас жоохон ахуун харигтал мөр гэдэг тий. Аа, тийм ээ. Ахуун ч гэж бас хэлэх нь ч бас. Тэр яг нөө хөдөөний хүмүүс чинь хэцүү хотынх нэг бол машаал өөр. Та чинь нөө нэг төрөөс өөр юм бит. Би чинь ингээд төрөөс мөрөөс шижиг сажиг юм аа. Наа нэг ажил ажил төрөл гэл. Тэгэл олдсон юмд бас нэг орчих гарчих гэл. Тэгэл ихтэй шуудахгүй зээч байхгүй амлаа төхөө. Одоо жоохон хоёул шудраг ярих уу? Энэ сүлдээ бүр сосоод гэсэн чи далгч уруулаач дэрэг чамд бай. Тэ? Яасан гинэ? Ерөөсөө тийм мэдхгүй. Та одоо болоо штэ нэг холбооны байж. Уг нь штэ Авайжаг шиг нь манай АРМБ холбооных шүү дээ. Ясын энэ дээрээ. Одоо ингээ холбоогоо аяад одоо яг Баажи яалтад ороход ер нь тэр холбоо байна уу? АРМБ байна уу? ФОРМБ байна уу хамаагүй шүү дээ. Тэ. Манай дүүс гой дуулдаг. Бас тийм холбоо үйд юм. Үгүй ээ бидний л хоорондоо маадаж байхгүй. Тэр ясаа холбооны тэргүүн мөргүн гэж өөр яриаг үзэн ачаа. Би ч тийм шүү дээ. Манай ер нь холбоо хэрвээ ингээ АРМБ гээд холбоо байгуулагдаад явах юм бол Баажи ах чинь хүндэт гişүүнээр нь байна шүү дээ. Цагаан сарын золголт молголт болоход нилээн дээр мээр суудсан. Жаа магцсан. Тэгээ байж шít бас. Цөөхөн цөөхөн хачаа бас хүн цөөхөн. Манай ч хүн цөөхөн. Хүн цөөхөн дээ дуучин цөөхөнтэй. R&B бол цөөхөн цөөхөн. Цөөхөн 4 5 гээд дуусгах. Цөөхөн 4 5. 4 5. Цөөхөн. Дундасаа өстө big сте ялтчихгүй. Тэгээ big хамгийн гоё шít. Хамгийн гоё top нөх. Тэгээ. Ер нь гоёсэн шүү. Big big штэ. Чи бол супер дуучин шít. Big чин YouTube дээр ингээ хайгаад үзсэн чин ямар олон хит дуутад дуучин юм бэ? Тийм үү? Аим. Пүү. Үнэхээр гоё. Хоёр дүр. Дуу болгоно хийх юм. Би чи BX-ийг бас амар сонсдог. Тэгэн бол болдуу BX үү гэд ингэ ийм ийм зэндэнд очсон байсан юм чи. BX. BX-ийг үнэлэх нь тий. Дууч нар нь. Гоё шүү. Мундаг үнэхээр гоё. Тийм. Өч та тэгээд Америкт очивол BX-ийг бас програм оруулах гэж бодоод байгаа юм. Ах маа нэг R&B эхлэлгээл цомог хийгээл за. Ястай гоё энэ ста урлагаа хөгжүүлээд алхан дэ гэсэн тэгээд. Хайсан шүү. Нэг цомог хийгээ та энэ холбоо нь холбоо нүүрээ буруулж байгаа хөөхгүй. Одоо дүүн хийнэ заая. Тэг зүг зүг. Тэг ер нь хийж л байх хэрэгтэй. Хаяа нэг ганц нэг алах, ганц нэг санаа урга, ганц нэг дуу алах гэж чаал. Хаяа даа. Яаж болчихдээ шүү. За тэр яг чи яг битгий үнсэн юмс ягаад ээ. За тэг яасан гинэ. За ах та уух хийдэг юм аа хангалттай байл шүү. Тэг энэ сүү уугаар. Оо би энэний рекламыг нэр үүсэ. Супер. Бас гацсан. Шоутлыг яг ер нь өөрөө юу гэж боддог. Ер нь ахын яг тэр юу л нэг хэр шиш ор уухгүй яг мэдэн шоод штэ шоод члээсэн хууч нөө метрополис гээ байсан штэ тэнд мэд чинь би амар байлаа штэ аа яг одоо зүү ярьж байна тий зөв одоо л эртний болоо явж тий наа метрополисын шоо метрополис чи яагаад би амар байсан гэхээр манай найрамдлын амрагч хүмүүс бүгдээрээ тэнд тэгээд найрамдлаараа бууцсан ээлж буугаад 2-3 хоног амардаг байхгүй тэгэн гол нэг өдөр маска тавиад жоох ингэж байгаа тэгээд нэг ганц өдөр гарна штэ тэгээд очин гол баяртай багшаа магшаагаа явсан хүмүүс бөөнөрөө метрод байж байгаа байхгүй. Аа хүмүүстэйгээ бол зэлгэж орсон гэж одоо хэлчих юм уу? Сайн байна уу багшаа? Сайн байна уу багшаа? Тэр үед тэр штэ. Одоо би багш биш ээ. Одоо би бол найзаа. Одоо би багш биш ээ гэж тэгэл. Зүгээр л гэрээс гарвал синглээ гэдэг шиг болж байна чи. Экос эрүүл амьдралын ус. Бид нар найрамдлын отхон бодлогт загнуулчихсан уу? Загнуулчихлаа шүү. Чи байж ий л да. Гүй. Багш ер нь нэг сүртэй загнаад идэв шүү.
загнадгүй гэсэн нэг навшичин гэдэг юм лээ. Тийм шүү дээ. Навш мавшиг бол энэ хүн шүү дээ бас. Навшичин хамгийн энгийн зүгээр сайн уу гэдэг юм байна шүү дээ. Баяжглаар дарбасаар нэг улгаач мэж. Энийг ингээч те нэг өрөө мөрөгөө цэвэрлээ шүү дээ. Ямар заваа нохоо мохоо шиг амьдрдэг гэж биш өрөө мөрөг нэг цэвэрлэхгүй шүү дээ. Тэгээд ороод ингээд ерөнхийдөө байж лээ гэх юм бол баяжглаар навши дуракийн юуруу нарсан честан арай. Яг тэгж ирд юм байна. Өрөөрөө нарсан честан авах юм алга малга. Би хотхоо шиг бид нар за ярьчих уу гэл. Урд нь яриаг үлөө ярил лөө. Ухаар дээр яриаг үлөө. Үгүй. Яриаг үлөө. Үгүй. Яасан багш? Багшаа зүгээр байгаа гэхгүй. Багшаа загнуулах уу бас. Манай багш ингээд манай бүлгийн багш байсан юм л та манай мотхогш. Хайртайч мотхогш та. Тэгэл бид чи байгаль утга. Нарийнлийн дид захирал багш байхад нь очиж амарч ирсэн байх гэж бодлоо. Хэд үн. Тэр хэд дүүр ойлгомжтой. Угаас паа хүн л байсан л та. Тэгээд ер нь ахын байсан л та бүгэгч нарыг. Манай бүлгийн багш чин магш чин эби байсан шүү дээ. Бүлгийн багш нь. Эби. Эби байх байсан нэр. Эби бид чи тийг баг уу шиг хөө тэгээ өгшө ингээл баг тиймэрхүү маягийн байсан байхгүй. Тэгээд тэр үнэс багаас мэдэн тэгсэн. Нэг амарсан чин хитэн хоён бит чи 90 мэдгүй нэг 2000 гал гарсан байсан баха. Бас нэг Хоёр арваа тон чөлөө. Чиний яг багшлагыг үгүй байна. Тэгээ байжсэн. Тэгээ байжсэн чи отхоогш ингээл манай бүлгийн багш чөлөө мэдгүй захилан чөлөө би мартчихжээ. 90 хэдэн он бол таарж байгаа байхгүй. Хүүхдүүдсэн би хүүхдүүд байсан. Тэгээл байжсэн чи цонхоор ингээл бүлгийн ингээл байжсэн чи багш ирээл алхаж яахгүй отхоогш гэсэн чи амар ядар тэр хүн чи амар ядарцсан. Стрессэнд орцсон. Уучлаарай багшаа. Тэгээ байжсэн чи би нөгөө ингээл багш нөгөө бид нар нөгөө ингээл тэр үед чи ингээл нөгөө 10 дугаар ингээл хөтөлдөг байхгүй юу? Тэгэхээр нөгөө өгтөн хөтөлдөг тасар уу яг гүйдэг үн шүү дээ. Тэгээ гоё тэр л гоё гооч яг бод дүн тэгсэн чи багшиг харж яа гэл тэгсэн чи би ингээл хараал ингээл цохор гэл хараад ичсэн чи тогшиж чинаа. Гоё багшиж шүү гэл тэгсэн чи. Жохон байж байгаа бичсэн нь л би л харсан чи багшиг дүг гэл унчтын газар зүг алхаж явжсэн нь. За унчтын тэгсэн чи. Хөөе багш унчлаа гэл тэгэхгүй тэгсэн чи. Юу солиод байгаа юм бэ? Гү нээрээ газар ус гэдэг хэвдчихлээ гэхгүй гэсэн чинь. Би тодлоо яриад байж гэсэн чинь. Гү нээрээ багшд хэвдчихлээ гэл босохгүй шүү багш. Тэгэхээр хүүгээд оцсон чинь манай багш нэр гэсэн нь ядаргаансаа болоод унтсан байсан шүү дээ. Бид нар уул наа төлөглөцсөн байсан шүү дээ. Аягүй төлөглөцсөн тэр хоёроо яг хац хүмүүргээ төлөглөцсөн байхгүй юу? Тэгсэн чинь багш тэгэл багшиг бүгд тэр хүү юу болж байгааг багшиг өргөөл өрөөндөө авчирал хүү энэ багш яач вэ гэсэн чинь багш нөгөө ядаргаанаас болоод Америк нөгөө ядарж байгаа шүү дээ. Одоо ч гэсэн багш амар бол ажил хийж байгаа шүү дээ. Тийм. Гэтэ бас гүргэр өгш шүү дээ. Амар. Тэгсэн чинь манаа нэг ихэд өнөртөө уусчихсан гэх. Яг хаа хамрлуун цацчихгүй гэх. Хөө юу цацчих юм гээд. Тэгээд тэгсэн чинь тэр нөгөө ихрээд багш тэ зүгүр мэд зүгүр болооч. Тэгээд хүү яа юу болчих вэ багш яачлаа гээл. Нөгөө багш нар тэгсэн чинь тэр хооронд манаа бүлгийнхэн шууд нөгөө мэрэгэн ухаан сийлээд. За одоо бүх багш нар амарцсан байгаа юм чин. Бүгдээрээ октоодынхаа өрөө рүү орноо. Нинжадаа тэгсэн чинь их буруу нэг жидэл байсан байлээ. Тэгсэн чинь би зүгээр би аягүй томоотой омдчихсон шүү дээ гэсэн чинь. Аягүй томоотой ингээд өрөөндөө октоодынхаа тасруу явахгүй гэсэн чинь. Хөөе нөгөө тэнд очиход явахгүй байж гисэн чинь. Нэр нэр би ерөөс томоотой байсан. Тэнд очиход чам тэнд очиход амарчаач гинэ гэд хүн ирсэн мэдээ. Гэхдээ ягчгүй шүү явж хэлдэнтэй байхгүй. Өө тийм үгэл тэгжэл байжсэн чинь шүү пир бар гэл бүгч нар орж ирэл. Тэгэл хөгцсөн дээ. Шинэ гоё хөгцсөн. Тэгээ хөгдөд гэртеэ арчдаг гэж бүгдээрээ. Нэгнийдээ очиод нэг хонс. 10 гаруулаа. Тэгээ магаш нь багштай уцаар ирж бөө юм болж уучлахгүй жаахан тусдаг багш ахаа тэзэжтэхгүй гээд. Тэгээд нөгөө бүтэн юу цэвэрлээд тэгэл үлдчихсэн юм даа. Чамаа багш ууж яах үед тийм юм болж байгаа даа. Мэдээж өсвөр насны хүмүүсд авахгүй би бинэргөө тэмүүлэн штэ. Тэбүү нинжа штэ. Би чи нинжа барьдаг юм бүр кинг юм. Чи кинг. Чи нинжа бүр барьдаг кинг юм. Барьдаг кинг. Нинжа барих гоё шүү дээ. Гоё. Муухан л явдлаа. За ингээд өдөр нь ингээд харна. Энэ юм нийт ятган дээ гэлээ. Хаолн дээр хараал хин рүү яаж явах нүг харж байгаа л. Тэгэл за энэ шөн 5 дугаар тасгийг сахинаа гэж. Сахид яг л нэг болж. Я батны нэг шүү дээ. Бүр нэг нинжа бүр амар барьжсэн шүү. О чан дээр ирнэ. Та хоёр төр ингээ унтчих. Али багшны шиг ороох. Бүр үү? Тий, бүр ингээд банд бүр ингээд цонхоор ингээд чи чимээг уу мэмээг уу. Хөөрөө дахиж орж ирэл хөнжин сөхөд би байж. Тий байхгүй. Сайн байцгаана. За явцгаа гэдэг нөгөө хоёрыг чи аваад өрөөрөө шинжэн гөшс. Тэгээд игэлч чам.
За яасан гинэ гэдэг нөгөө янз юм яриад яаж гэдэг нөгөө хүүхдүүд дээр чинь тэгэл тоглолцож байгаа юм чинь. Ядар. Тэгэл маргааш нь би ингээд яаж байгаа нинжа барьчих юм бол тэр хүүхэд яв явтлаа миний боол. Тэг юм л дээ тий. Айла багшнаа чи нэг энийг ингээдхтэй. Алин цаагш хараа. Аа, баярат боол болж байгаа шүү. Боол. Чи тэр ажилла муухай кафтэй хийдэг байсан. Амар кафт. Тэр чинь боолын гэрээ болчих. Чи өөрийнх нь ойрыг хасчих байхгүй юу? Тий. Өдөр нь ингээд л өглөөний дасгал гэл ингээд эхлэх штеп. Бүжиглээл. Бас орой манайха өглөөний юм гэдэг бүжиглж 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 жагаал. Тэгэл өдөр нь арах хэмжээ, бүлгийн ажил мажил баахан юм, спорт өдөр өдөр явж байгаа. Тэгээ шүн нойр асаад нинжэ барих гэж байна. Чи хамгийн сонирхолтой ажил. Тийм тийм. А чи заwaan, айгуу заwaan хүн байсан биш тийм. Тэгээ ингээд л айгуу бол боолтой байлаа штеп. Тэгэл хөөхтүүд те. Аа, багш те өөрөө жоохон байгаагүй юм шиг л гэл тэх багт. Байдаг байсан баг та. Айгуу цаад болчих тэгээд. Тэрэндээ бас айгуу дуртай бас нөгөө төлч юм бас. Тэгээ пенери уулцсанд амраад нийт ястай баригдах уу охин. Өө тэг баригдчихад ингээд нөгөөс бос боол байх нөгөө төлч айгуу дуртай. Нөгөө багштай айгуу дотмотны байгаад харас тэтдэг юм шиг. Гэхдээ ер нь пенери уулцсанд амраад тэгээд нийт ятахгүй ч сонирхолгүй болчих. Яг үсүүл насан дээр бол 16 7 8 8 дээр бол мэдээгүй яг тэр үедээ туслан явж байгаа баг багтай л явдсан болж байгаа юм шиг. Тэгэхээр батны нинжад нь л батны нинжад нь батны. Гэхдээ тэндээс их олон юм сурдаг, их олон найзуудаа олж авдаг тэр үнэн шүүс. Их олон юм сурах хаа. Айгүй олон юм сурах. Манай хамтгийн чинь эмсиг би эмсиг төр хамгийн их найрмалт танилцсан. Тэгээд тэрнээс хойш тэгэл тэр утгаараа тэр бол нөхөрлөл гой нөхөрлөл. Тэгээд айгүй бас нөгөө талаар айгүй их юм сурах хаа. Юу сурч юм бэ? Юу сурч ирсэн? Та л айгүй хэм сурдаг л гэдэг шүү дээ. Гөө гөө сууч нь амарч үзэг болох юм. Бишээр сурна гэж юм гэдэг чинь хийж ганцаараа байд сурна. Би даа сурна. Би даа сурна. Би даа сурна. Шууд сурна шүү дээ. Би даа сурна. Хүмүүстэй яаж нүүд нүү харьцгаа сурна те. Олон дунд яаж би авч ухаа сурна. Олон дунд охтуудад яаж гоё харагдах вэ? Охтуудтай яаж коннекшн яаж танилцах уу? Шүн яаж яаж шүн нинж чадах уу? Тэр бүгдийг л сурал. Тэр яаж буцаж мэддэггүй гарч ирэх вэ? Тэр амьдрал амьдралд их тийм ба. Хамгийн амар нь бүлгээс бүлгийн дундуур явдаг нинжаны бүр зам бичих юм биш шүү. Харин тэр жимээ чи эмсэн гаргаж ирсэн гэдэг үүрээр ярьдэн шүү дээ. Тэгж ирсэн юм биш. Одоос би чи сансар дээр голдуу багш байсан. Эмсэн гаргасан жим гэдэг үүд юм биш шүү дээ бүр. Та хэд чи нөө нэг клипч 50 гээ клип сансар дээр хийсэн шүү дээ. Гэсэн чи энэ сансар дээр байж дээ гэсэн чинь сансрын ингээд бүр ингээд амар амрагч нар чинь шүү дээ. Люминогийн чигээр үрдэг чинь. Эмсэн гаргасан жим байдэн шүү. Одоо тэр жим чинь бүр ингээд тодроо яг ингээд тэр хараа тэр жимдэг чи ингэж яваад энэ хүнд нэг мод байгаа заа. Ингээд хуглаад авирээд гарахад бэлэн болцсон мод. Би тэрийг хугалсан. Хүн хардаг байхгүй ингээд дээр ингээд яж хатл. Тэндээс гараад нэг нь яваад тэгээд за хин яг хідүүлээ цоглогно гэдэг бүрэн барьж явах хэрэгтэй шүү дээ. Тэгэж ингэж хааж. Яг хобби. Үргэлээ хоббитэй байна. Тэг яг ингээд доогоор явахтлаар шүү дээ. Чи чи зүгээр бүр эн чинь бүр барьдаг нинжэн үү бид нэж барьдیں۔ 50 гэснээс нэр 50 чи өнөөдөр киноны дуу тав дуу тав. Тэ чи заримдаа л да. Заримдаа л. 50 чи нэр 800-ыг авсан. 6 энэ биш хэд хоног юм бэ яриад байна те. 50 чи одоо намайг 10 жил байх чи те. Ти би ч 10 жил байсан л да дуулахдаа те. Би ч 10 дугаар гэдэг байх тоо дуусан баха. Тий. Тэр чи хэд хоног юм? 50 чи 2000 2013 муу юу вэ? 14 юу вэ? Би ямар ч 10 жил байсан. Надад нэг юм MP3 тэрэн дээр ингээд тайван гээд яаналт хэвсэн. Гүүг 2014 мөр л. Харин 2004 оных юм биш 50 ч. 6 тэр явцсан шүү. Бараг 6 дугаар. 2000 уучлаарай сургуульсан ба 2014 гээд 4 гэсэн чи. 6 тэгж буугаад. 2006 онд. Мэдгүй юу. Тэр чинь танаа ямар клипэнд ордог вэ? Заримдаа. Заримдаа төлөө. Тэр чинь бол 14 оных л та. Каноны дуу. Тий, тэр чинь каноны дуу тий. Тэгэхээр 6 ондыг зөвлөд бид чи яг тий тий 7 8 дугаар анги тийг яг зөвлөдөө. За гэхдээ яг үнэ одоо ингэ болохоор нөгөө найрамдлын гинэг юм ихэлх гоё юм гарч иж байгаа хгүй. За кино үлд юг яри. Нөгөө Күүц бол ямар суулгыг бид нар мэднэ. Күүц бол тэгээд 4 жилийн тэм төгсөн гэдэг бол бас их юм суулцаж байгаа шүү те. Заахан сур. Тэндээс их юм сур. Жүжиглэх эрдэмээс бус яг юу сур юу юм. За ахтрынхаа үндлэх юу яах. Ахмаа хэрэгтэлт бүгдийг сурж байгаа л та тэр. Яалтчгүй те. Тэмээт. Чи юу гэсэн хитэс юм байгаа юм шиг өнөөдөр баг ингээд ирээл хэрсэн. Гэрээсээ гараал яг гэсэн нэг альцсан сонгийн шүлэг яриад энэ. Зөндөө түүх байдаг юм байл лээ. Бага. Ер нь хамгийн дээд нь ер нь шоуд уу хэдэн өнөөр шоуд чи ер нь. Яа да тасалдгүй гараа шоуд бол хэдэн өнөөр шоуд. 7 молоо хоног бол явж лсэн. Явж лсэн юм зү. 7 хоног гэдэг дундуур нь яа нэст амрахгүй юу? Амрахгүй шүү дээ. Амрахгүй. Амрахгүй. Манай
Гэхдээ одоо бол чадахгүй шүү дээ. Одоо бол нэг хоног ингээд бас ингээд баяр маяр киноны нээлт мэлт болоо сөгөнчгөл юм бол маргааш нь тэгэл могоо араараа 108. Йоо, шууд удирглага ихтэй дийсэж байгаа шүү дээ. Чадахгүй. Чин юу байхад бол ойтом ойтом байхад бол ингээд уухцсан өнгө ороод. Тэг жоох юм нэг ус дутагдсан те. Гэл нэгээр нэг цаа. Гэтэ тэгээ жоохон цангаад байна. Цангачин гэдэг. Ерөөс тийм шартн мартн бие үүдэнд юм тийм ойлголт байхгүй. Тийм залуу байхд гэдэг сая зүг ярьж. Шинжэнгөө яаж нэг залуу байхд гэдэг чинь явах тээ. Бүр 18 20 морил гэрээд байж тээ. Тийм бүр 18 20 мортой үеэл ярьж. Тийм тэр тэгэнтлэх хөө. Наа чим сурж ингэ чи үзег үгүй ч мэрээд тээ. 2 хоног мөр явж байгаа юм бовчоо. 7 хоног бол ихтэй бас гоё л явж дээ. 2 хоног манаа явж байгаа. Тэр хин манаа одоо нөгөө тонтин рэпер одоо тонтин алтарчдэд манай ди бол бас гоё усад бүртгэлтэй хүн шүү бас усад бас бүртгэлтэй бас дөргөө хүн шүү үүш тэ манай ч бас гайгүй шүү а за яахгүй нөгөө нэг нэгээ сайхан татаа чирээд өгнө ёо одоо өөр юм хөөе гайгүй цаа чинь манад орсон шүү дээ ань дээ одоо гусч болохгүй а хим бол бабрыг бол чи гусган бабр яванда орж магадгүй. Тэг. Саач магадгүй. Гэтэ бабр орт лахад бас нэг ахад 15 хэд туу хэрэгтэй бол та. Сүрэл гоцоог. Тэг. Бабр юу юм ро? Хойд хойд одоо яри юу. Бабр юу? Тонтихны талаар. Тонтихны гоё яри. Бабр юу амар шоу чи би бол мэдэн шт. За бабрыг шоудгүй гэж хэлвэ чи. Тонт. Манай лаврахгүй бас шоуднаа шоуднаас. Итэр одоос. Хүүхдүүд хасан л мэдэн шт нэг нэ те. Тэгээ энэ тийм тус одоо явах нь одоо гим хурааж миний нүд их олоо таарсан да. Йоо, бас гоё. Бас бүртгэлтэй шахуул амт штэ бас. Миний махо. Тэг. Яа, танаа ах чинь гоё штэ тэ. Танаахын гоё паян гол юу байна? Бабрын. Бабрыг бол одоо чи ядрагтай хүний паян паян л гэдэг юм. Тонтын талаар яри, тонтд одоо ер нь хизээ яг байгуулагд одоо хин хэн байна тонтд ер нь. За, тонтээ захирал продюсер Дэлгэр мөрөн байгаа. Тэгээд десант байгаа. Аа. Продюсераар, артистаар. Тэгээд Өзи байгаа. Манай Өзи яг артистаар. Би бас артистаар. Аа. Тэгээд манай Вабрах бас артист гэж явж байгаа. Манай Бил Гэнг бас артист байгаа. Тэгээд манай өөр бас залуу ус шинэ артистууд бас байна. R&B boy жагаа гэдэг. Тэгээд манай бас ганц хоёр дүүнэр бас байна. Тандар байна. Тандрус тий, тандрус том хорон цаг эзлэн ш. Тэгэл ингээл бид идэл ерөөд эйжэнда манаас дүүнэр бас байгаа. Нэг жоохон охин явуулсан тий. Оо, болт тий. Нэг охин мэс тий. Оо, уянга дарав. Уянга дарав болсон. Болсон уу? Тий. Ш гэхдээ нэг юм яа, тэр нөгөө new artist гэдэг ингээл тэгдэж штэй. New artist гэдэг тэгэл. Тэр бол бабр гэдэг ордог би гац очдөн штэй. New artist бабр гэдэг new artist. Тэ ч одоо баг манид дис баг. Баг ах гэхэд та юу яа нүс тээ бидний чи угаас тэгж явуулахгүй болохгүй л дээ одоо нь юу артист арай биш гобрах шин гэхдээ танаас дүү үз дээ дүү л дээ мэдхэхдээ хойгаал ам ахаа л гэдэг юм билээ үгүй үгүй танаас бол дүү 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 хамаар нэг хоёр дүү үгүй 3 3 муур болч болч нэг 3 байна 4 дүү 2 2-оор дүү яа би мэдлээ тээ 2-оор дүү за за 2-оор дүү 2-оор дүү Тэгээ яга таныг ахаа гэдэг юм бабрах. Харин юм хогч байна тий. Шинэ артист төс чөөш бабра ой. Манай хамгийн том ах таныг ахаа гэвэл бас сонир юм тий. Таны тэр хамгийн том ах чарын new artist гэж хэлж илээ. Тэр юу болох ч үлээ. New artist тий. Тий. 20 хэдэн жил болчихлоо. Тий. Бараг 25 жил ээ гэж хэвчтэй. Мотор хийж анхны л хамтлаг шүү тийм үстэй. Анхны хамтлаг үү? Анхны хамтлаг нэг шүү. Сэргэлгүй хаа. Тийм шүү. Би ч юм бол анх өмнөөш Монтерапи фэнэс шүү. Хамт хавдарч хоёр тоглолт хийжсэн баха. Тэр нөгөө Монголын дахаар явж тийм бодит байдлаас эхлээл. Тэгэл өмнөөр уу юу ажиллалаа. Тэр үеийн төгөөс нэр ахаа нэг хуалцаж. Энэ чинь нэтвэл дурж байгаа миний төлөө. Өө тийм. Тийм. Юу н за тэгээд нөгөө гой гой юм уу тийм шүү гэсэн. Тоонтоос гоё. Та хэд нөгөө бүүнэр удасаа 21 аймагт орлоо шүү. Өнгөрсөн 21 аймагт орсон. Тийм л их юм болсон да. Би бас бид нар тэнийг биш сонсоод идэх байхгүй нэ. Хасаж яг нэг хүрээлэл дотор. Хүрээлэл дотор ч бас байдаг. Дунд чинь бас манаа бас ингэ шугуулсан бас нэг хүмүүс зөндөө би. Танаа бүлгэрүү ингэж шугуулсан холбоотой
юм ингээд сонсохоор юм хүмүүс зөндөө юм шээ. Манай хойгоо мэгэ чи танай этик ойрхон шээ чи. Юу юм мэдгүй л гэж боддоо юм шиг. Хойгоо чи манай энэ бидний нэгтүүлгийг хамт хийдэн шээ. Бид нар чи бас тэрийгээ сонсон шээ. Цаан чи Джейсон тэгээс солиорсон гин гэдэг ингээд сонсон шээ. Гэ нэг тий солирч мэлэрсэн байхгүй шээ. Гүй гүй тий солиорхол гэдэг нь зүгээр явуулчихгүй гэж тий. Тэгэл 21 уус аамир нөгөө ачаалттай байсан бол аамигаас аамиг дамжижсэн. Хуваар ингээд нөгөө аамир ачаалттай тоглоол атуусандаа суугаал оройдо ч юм уу дараачийн аамиг аамиг руугаа яваа. Тэгээ тэндээ очиод нөгөө машин унтчих чадахгүй. Тэндээ очих нэг жоохон унтаад сэртэл ингээд орой олчихно. Тэгэл ингээд явал ерөөсөнгө ингээд явчихсан. Ерөөсөнгө юу ч болоогүй юм шүү дээ ерөөсө. Тэ ерөөсө хорон дэм дуурахгүй жаг үзсэн юм шүү дээ. Оо юм. Оо юм дуурах шүү дээ тэгэл. Оо юу гал байна уу тэгэл болоо юм дээ. Тэгээ юу ярихгүй чи юм ярихгүй нэ. Гэт юм задарна те. Энийг л пакул орой тоглолтын дараа задарна гэсэн үг. Юу манай дээгээ хорьсон бүр хорьцоо. А тийм. Тий. Гэхдээ хүн яагаад хордог гэж? Аа. Аргаа хараалга. Чи юм даа. Өтрийг одоо. Гүү зүгээр байгаа тэгвэл орой болгоом сайхан гэдэг. Гүү тий чи аргаа хараад хордог чи. Чи дээ болчихоо. Чи тэр түнэн сонсоодсож одоо энэ. Гүү тий бид нэ яг үгэнд нь орж явахгүй бол бас болохгүй шүү дээ. Тий. Чи аргаа хараад хорж байгаа шүү дээ. Тгийг болохоор үгэнд нь орно шүү дээ. Тэрнээс хойш. Эхний 3 4 аймагт бол арга зүгээр хориг واخгүй юу мэдчихэж байгаа гэж. Бишээ. Хорхоор хэмжээд очоод болж байгаа واخгүй. Явхаас өмнө бүр ярьсан байхгүй. За, ерөөсөө ингээд ийм шахуу хуураар ингээд явж байгаа. Хэрвээ бид нэр дунд нь ингээд ямар нэгэн байдлаар ийм архиттай холбоотой зүйл их юм л ядраа дуу муудуул чадахгүй болоо тоглолт муу хийж чадахгүй болно. Тийм учраас гэж хэлчих юм тий. Аа. Яг тэ нэг ганц хоёр тэгэл байгаа шүү дээ. Аа ганц нэг хоногийн зай темен дээр бас байна шүү дээ. Ганц хоногийн за нэг яа ингэ. Аа за болид байна ганц нэг явуулгыг доо амлах гэдэг юм үгүй баг. Бараг овооны юм овооны юм гэдэг юм. Аа сонсоод хэвч бас юу явах нь бас. Аа тийм бараг тэгж явсан дөө овооны юм овооны л гэж бараг. Аа овооных нь ягаад 30 40 болч дээ. Нэг л байд юм шүү овооных чинь нэг л байд. Юу 30 40? Аа 50 60 юм. Тэ жоохон ярина хоёлаа. Тэ ер нь гоё үзт ер нь те. Манай бабр хийх гоё байгаа шүү дээ. Айгу яг мөрөөр гоё байгаа. Айгу мөрөөрөө явж идэж шүү. Бабрах чи ер нь бас бидний дунда бас нас намбан суудсан шүү дээ. Суудсан. Айгу намтай гэж зүйл хийж байна. Нилээ намтай гэж зүйл шүү дээ. Өөр нилээ ингэ дохоод. Нилээ ингэж явж идэж. Тэр чинь намлагдаал орно л доо. Тэ нилээ намлаг. Тэр их намлаг гэж би хэлнэ хэлнэ. Зүуд бол 2 3 Яг намсаг ин. Зүү. Обиш юу юм бэ? Чок юм. Чок юм. Чок юм. Чокотой гэдэг намлаг айгүй хөрг намлаг явж байлаа. Намбаа цэнд явж байлаа тий. Тийм үү. Тэрийг бол намлаг л гэн хизээ. Хизээ. Оо тэгээ сайн хөө. Айлс. Тарна тарна. Бабртаа тарна штэ. Тий. Чи та хин айгүй намлаг бай танахас. Ирд бүгдээ. Тандр ус манай гарсан. Тандр намлаг. Нөгөө дээгэл намлаг биш байх та. Усан бол их намлаг шүү. Баг тийм байна. Дисант их намлаг. Намлаг. Хабур их намлаг. Их намлаг. Ийм хоёр их намлаг. Чамагч ус ер нь намлаг дуу гэж сонссон шүү. Нэг тандр яг уу. Тандр яг уу. Тандр манай гар орсон шүү. Үй цаа ер нь бол нэг тандр нэг тийм бас алкогол нусгалтай хэрэглээд идэв шүү. Тийм ха тийм ба. Тэгээ би намлаг хүмүүс л ярьж байгаа шүү сайн зүгээр тийм намлаг дуунуудыг оруулаад тийм тэгсэн чи харин топ намлаг дунд 3 4 5 дан чи бол орцол явж байгаа юм тийм топ намлагдуудаа бол орцол явж байгаа юм тийм үгүй зас орноорно орноорно за эргээд киноорно орно саяхан нөгөө саяхан би яхаа өнгөрсөн жил яхаа нөгөө боловсрол лизи олон гэдэг кино чинь хавтас тэрэг хавтас тэрэг хавтас тэрэг дээр бас нөгөө тий IT суртаа мөрдөгчийн дүр тоглосон тий мөрдөгчийн дүр тоглосон. Эхний ангиасаа эхлээл нэг юм жоохон яриа өөрөө дайлгүй хамт ажилладаг хүний өдөж харгаас нэг тиймэрхүү дүртэй. Тэр ер нь олонгт тоглох ер нь хэр байв? Тэр ер нь кино бас хэр амжилттай байсан? Амар хөдөлмөрлөө шүү. Олонгт тоглоно ч чөнөө тий. Яг ингээ бүр нэг газар ингээ нөгөө ажилд орсон юм шиг юм л шүү дэрс. Тэгээд яг тэр цагт хэдэн цагт нэг киноч нэг нараараа имжгдээ явчихдээ шүү. Тэгээ за нар буух гэдэг шүү нарнаас өмнө яалаа инглээгээл нарнаас өмнө зургууд яагаад тэр нэг ийм хүүтэн өвөл зургийг авсан шьт тэгэн гоч нь гинт хэрэг чин дандаа ихэнхэн шүн болд юм бол дандаа шүнийн зургтай чи тэгээ саяны энэ кинон тоглолт
тоглолтол юу гэсэн гимтэлд ганц хөдөл болдго гэж боддог юм тийм. Шүн л болж байгаа юм. Хариу шүн л болсон. Шүн болдгийг. Нар буугаал хүн өөрөө л болдгийг. Хүн хүн тагтаха болоод хүн бол 3 4 цаг. Тийм улаан гигэн цаг өдрөөс гимтэл гүлддэг гэх сонь л тоо. Ядаж харна үстэй хүн тийм. Харин тийм тийм. Их юм сурсан байна саний киноноос ядаж том ойлголт олж авсан шүү дээ. Өдөр болдго гэж бододог юм. Нам унтдаг цаг нь 3-аас 5 маун цагийн хооронд байдаг. Тэр хоорон л хийх болдгийг гэсэн. Тэр нөгөө кинон өөрөө нөгөө дандаа бодит хэрэгүүдээс сэтгэлсэн. Яг Монголд өмнө болсон үйл явдал болохоор бас гай хүмүүс бас гай сайхан үзсэн юм шиг л шүү дээ. Үзсэн үзсэн. Чиний тэр юу ахи явсан шүү дээ. Тэр охин найрдаг бол фэйсбүүкээр зөв ядарга болчихсон шүү дээ. Алекс нөө. Нөхөргөө халуунаа юу юу жилээ гэж зогсоо зогоо явсан тэр. Ян зүрийн бас нөө пэйж мэйж аваад тавьчихсан. Тэ тавьчихсан тий. Тэ би бодож байла. Тэгээд тэр үл чамд яг амархан байсан байх тэр хэсэг айгу хүцүү байсан юм. Эсвэл нөгөө баян нөгөө ингэ нөгөө баян ингэ гэдэг нь. Бас охин найрч байгаа болохоор тэр яг энгийн л тийм байсан уу? Хэцүү байгаагүй юм шиг санагдаж тий чи. Яг ингэ зүгээр ингэ нэг жүжиглэхгүйгээр зүгээр яг байгаагаар л хийчихэж байгаа юм шиг санагдаж байгаа байхгүй бид нэрт. Тэгээд яриа мэрэ яриа мэрэ бол яг бүр яг арын бид уучих шиг л байл ерөөсөн. Сайн байна уу? Хэцүү мэцүү бол байгаагүй. Байгаагүй хоо тий. Бид нэг ойрхон байсан байна. Тэгээд дуучин жийсэн байна. Яг нэг хэвлэг юм аа. Яа л байлаа. Тэргээ жоохон хавц сэрэгдэн жоохон оруулаад өгсөн байлээ зүгээр. Тэгээд хавц байлээ. Үгүй ээ, тийм шин зохиол байж байгаа шүү дээ. Зохиолоо дагаад тоглож байгаа шүү. Оо май торт ит. Тэрсээ тэр тейк кэр мэр бол алж ийл шүү дээ. Кэрэлж байгаа мэлж байгаа. Кофе уучараа. Аа ерөөсөн. Тэр нь баян тийм үе. Чамаг нэг айгуу романтик гэдэг их юм байлээ. Үгүй ээ, ёстой романтик биш. Юу ч бас төмс юм уу? Төмс. Төмс юм уу? Романтик ерөөсөө байх үндэс л байхгүй юу? Үндэслэл нь ч бас юу юм бас хүн бас нэг ганц хоёр нэг юм байна шүү дээ. Хажууд байгаа тэгэл эмхтэй хүн халамжлах маламжлах юм бас байна шүү. Чи нэг яаж халамжлах уу? Юу гэсэн үг яаж халамжлах уу? Ер нь ямар үг юу хүсэж байгааг нь л мэдэх ёстой шүү дээ. За амар. За зөвсөн чи амар юм хүсэж эхлэв яг уу. Тэгээл болгоно шүү дээ. Болгоно. Ямар ч юм. Тэгм гаж юм хүсэж эхлэв яг уу. Тэ. Гаж шин. Гаж мач би ингээд яалгуул мар чамаар ингээд дүүжлүүлж байгаа тийм ингээд дүүжлүүлж байгаад ингээд чамаа ташуур тумаар ингээд тэгээд ингээд ихдүүл гажиг өмсөд гэж яах вэ чи хийх ёстой чи тэгээрлээ хийн штэ чи яах чам гэж би чам ингээд дөрвөн мөчөөр чи ингээд хүлж байгаа ташуур тумаар ингээд солиотой хүн тэгвэл яах вэ за тэр нь ч бас арай юу юм чи тэгвэл драматик байж чадахгүй ч тангалаа харин тийм л юм байна харин би харин тэгээд би харин тэгээ өөрийгөө төмс гэж хэлээд байгаа манай бааж бол амар романтик ч та ташуур гэдэг мэдхэн дээр ташуур зогсож байгаа гэдэг тэгээд нэг хүсэл мөс нь яг юу дуртай уу юм нь үү тэгээд аваад өчгөн шүү дээ тэгэн шүү дээ за за 8 өөрөө барь хэрэгтэй байна аа бэж би хоёр ресторан зарах юм ерөөс тоо юм шүү тийм чи нөгөө нэг та бас нэг арай өөр л сэтгэл хөдлөл байдаг л да. Гүг бид чи зүгээр юу ч хүсч болно шүү дээ эмхтүүл гэж. Тий. Юу яах вэ? Тэр нөгөө нэг одоо ингээд десант. Тандер. За өвзи. За ингээд та хэд ингээд шоуд чина. Төсөөлөл ертөнц шүү. За төсөөлөл ертөнц. Төсөөлөл ертөнц. Ингээд клаб шоуд чина. Мэдээж та нарыг чинь ингээд нөгөө сонсож байгаа охтуул битүүга. Тэ ялангуяа чи чинь ингээд хайрын дуудуулдаг хүн тэнд чинь таандэр гэж нэг охтуудын шүтэн байна. Өвзийн сүлийн 2-3 жил хийсэн дуунууд бол ерөөсөл битүү хайрын дуу. Десант бол угсаалт десант шүү дээ. Та дөрөвөндөө сууж ягаад хэн ер нь охтууд таанар дээр ирвэл хэн ярих уу? Нээл ярих шүү дээ. Нээл байж та. Хэн ярих уу? За, Кен лав ярихгүй. Таандэр лав ярихгүй. Өвзи за бүр ярихгүй. Ярихгүй. Тэр хоёр л үе ярих гэдэг байгаа байхгүй. Заг тэгэл би л яах вэ? Та үргэлгэнд явахаараа үргэлгэнд нэг үргэлг яг энэ дөрвөөс үргэлгэнд хин явах байвал төсөөлж байгаа шүү зүгээр. Үргэлгэнд шүү дээ. Авчирч өгнө шүү дээ. Авчирч өгнө дээ. Өөр арга байхгүй хаа. Тэгэ тийч царай төсөөл хэл ота бас яваад ийн үе яагаад ийн. Тэний тийм баг хийх бах. Ам төсөөл. Ам фигур мигур. Төсөөл шүү дээ. Төсөөл. Ам фигур мигур явахаас өөр арга байхгүй шүү дээ. Сайн өгтөө да. Яс гэс чи. Тэн тандэр шүү дээ. Ара мага тоо. Ямар ч их үгүй гэлэхгүй байна. Сандэр шүү дээ. Тэгээд сандэр ч аргагүй гэхгүй байх хэрэгтэй. Ер нь тэр чинь бас л өндөр мөндөр царай дүүс. Зүгээр юу вэ? Сайнэдтэй бол зүгээр пэ бурхан минь те. Ганц хэрэг дээ сандэр чинь. Тим хоо. Цааш нь нөө Европ явцсан л байж байна. Мөн тийш дээ шиг талаа таарч байна. Тэгээд фэйлдкүнд дуудалж ирэх шиг талаа та хамт явж байгаа. Зойр өрөө мэншэндэж пост ингэж цэслээ. Пост хийсэн шүү. Зойр би тэр тэнд явж байгаа юм шиг. Тэгсэн чинь заори доор нь тэгээд тэгээ яга би ирээн лээ гэдэг нэг юм борж өрн дээр сонсолгоор тэгсэн чинь заори
Гэтэл чи сэнийх их тэг гоё гоостой. Би чамайг ямар ч фейлдэг охин дөр хийж фейлдэхгүй юм чи хэлчихэж байгаа байхгүй. Яс гэж фейл гэсэн чинь тэнд тандэр байгаа. Би тандэр тавьж байгаа шүү. Нэрийг ухаад игэл тээ. Хоёо тэгэхэд сайн үний нэрийг 100 зарж идэг гэдэг үлээ тэг тийм үү гэдэг шүү. Тэгээд ер нь октодыг ер нь яг тэгэд метрополисоос эхлээл ер нь найраад ихсэн үү? Тэр үеэс эхэлж илүү ер нь. Одоо чиний октодыг найрах одоо үйл ажиллагаа одоо загас барих гэдэг ч үү гэдэг чинь тэр үлч нэрээд үзсэн тээ. Тийм үү. Жигийн статус нь юу байгаа лээ? Relationship. Relationship тийм болохоор ер нь бол дарах юм байхгүй болохгүй байна шүү дээ. Тийм ээ. Тэрнээс бол relationship чи яг хэзэн эсгэлсэн relationship бэ? Яг альбиас relationship гэдэг статустаа болоод 6 сар болж байна шүү. Аа 6? Тийм. Тэгэхээр бас хамаагүй ярьцлахгүй байна. 6 гэдэг чинь бас айгүй эмзэг дээр байх. Нэг алдаа гаруул чи зайл юм. Нэг бүр юм аа сая чи хэд удаа үргэлгэнд явсан гэдэг эхлэх юм шүү. Гэхдээ төсөө яг төсөөлөлийн ертөнц зөвлөлд ярьжлаа байх. Үргэлгэнд явбал тэгэл. Төсөөлийн ертөнц бодит ертөнц зөв нэг зүрхгүй. Өөрөөр хэлбэл ер хүн бодит ертөнцөд төсөөлийн ертөнцийг хэрэгжүүлдэг гэж байгаа шүү дээ. Бодит ертөнц дээр хүн гэдэг амьт чи. Ерөөсөө төсөөлснөө энэ охинтой би уулзах юм саа гэдээ уулздаг. Энэ охинтой дээдлэх юм саа гэдээ дээдлэн чи төсөөлийн ертөнц зөвхгүй юу? Чи зэрэг мэдж байгаах те. Ах вэ? Хин амд илдэхгүй байна. Данс тэгээ базуртай байдаг юм байна. Жохон базуртай. Юу юу хайхлаа хизэж юм байдаггүй байхгүй. Хөө аха яах юм юу энэ сасаа нэг хуцмуц байна уу гэхэл ингээл яваад идэг юм та. Үүштэй хаа. Шууд алддаг тий. Аа нөгөө ахын нөгөө юу салгачтай шүү гэж яагаад. Чин тэргээлэг мэдхгүй би тэр рекламд дуусан. Мэдхгүй шүү. Юу энэ үсээ ходоод ч шүү. Ходоод хамгийн гол ходоодны өвчний үед ходоодны одоо шахлаа дээрээс нөгөө цээж орч мурсдаг шүү дээ. Тэгээд ухад нөгөө шууд нэг угаа шууд зүгрэл. Аюу урд шууд зүгрэл 5 минут зүгрэлт. Тэгээд рекламд нь хин ялбтаа тоосохгүй 2 цуурлаг рекламд тоолчлоо одоо яагаад. Танд одоо ийм олон байгуулсан ганц хэрэг өгч чи. Оо өгч болох шүү ямар асуудал биш. Бага бага тий. Чи ходоодны өвчтөд болсон юм уу? Гүй яг зүгээр бас. Аа тий зүгээр ихтэй ууж бол энэ зүгээр бэлдмэл болохоор энийг ходоодоо хамгаач ууж болдог аахгүй юу. Тэгээд залуучуудаа бас нөгөө тэргээл бол яг хамгийн ходоод одооноос бие сайн бодож явахгүй бол нас дээр гарахаар бас хэцүү байдаг л. Залуу байхдаа бие бодож чээл гэх юм шиг хүмүүс ч. Аа. Гүр яг үгүй хэцээ хэцээ. Яг үн гэхдээ бас гайгүй л үү. Чи мич бас тэгж аим шигтэй бас бие бас гайгүй нам нэг юмгүй идэлсэн юм ч биш уу хаа. Гамгүй идэлсэн. Алигч хандгаа өөрийгөө хүндэлдэг бүх зүйлд бэлэн байдаг хүмүүсийн хэрэглээ. Тайлбарч таны төлөө үргэлж бэлэн харин та билүү. Жигийн дараагийн төлөвлөгөөнүүд одоо юу байна? Уран бүтээлийн дууны хувьд, киноны жүжигний хувьд, жүжигчний хувьд. Аа, одоо бас нэг ганц хоёр кино бас яригдчихж байгаа. Тэгээд тэд нэр бас бүтжүүл. Энэ бүтгэсэн өмнө ярихарч бүтггүй бүтггүй болчтой юм. А за тийм ээ чимэг үйж гэсэн дэрх тийм чимэг үйж байгаа чимэг үйж байгаа тэрөө болчвол бүтчүүл гоё тийм тий тэр үед нь бас гоё бүтчүүл бас гоё гоё юм байна. Манай нөгөө нэвтрүүлгийн бас нэг үчи нэг бацаа гэж нэгсэд байдаг шүү дээ. Тий одоо чинь гэдэг нэг аяг гоё ингээд гоё релешн шипт бол ингээд 6 сар болцоо гоё байна шүү дээ. Энийг нэг эмгтүүний бацаа юу нэгний 6 сар хэр мэддэг юм бэ? Бид нар мартчих ш тийм аяг дээр үд өнгөрцөн болохоор эмгтүүний ихний 6 сарын 10 хэдэн жилийн өмнө 20 жилийн өмнө гэсэн тийм. Гэхдээ нэг тийм одоо би ч амар дураараа л байдаг шүү дээ. Тийм. Гэхдээ ямар ч нэг базаа ба мазаа гэсэн тийм бол байхгүй шүү. Байхгүй байхгүй. Нэгдүгээр сараас 6 дахь сар дээр өөрчлөлт хийх гарсан байна. Тэрийг нэг тайлбарлаач. Оо яг л байгаараа л байна. Байгаараа л байна. Тэгэхээр гал халуун дээр л гал халуун. Тэр бас овоо бас гүргэр юм шүү бас. Харагдлаа харуулахгүй шүү дээ. Амдрал үсүүсэг бацаад ирдэг юм даа гэдэг шиг. Яг л ингэ нөө ганц хоёр октод мөгтөдтэй жоохон нөө хардаж мардаа тий. Темирхүү темирхүү байгаа шүү. Гэтэ нэг тийм сүртэй биш. Тийм ба. Асуудал бол. Түрүүд хардаг үндэслэл юунаас болох вэ? Уу яг тэ би бас нөгөө бас нэг олон жил нөгөө ганцаар явцсан чинь хаамаагүй бас ярьж хилж бичиж мичдэг юм биш үү? Тэгэл ингээл нэг юм яг тэ нэг юм мессеж тийм шүрц сурц байх гэдэг нь гэж юу? Тэгээ тэгээ сурц гэж ярьж болохгүй. Тэгээ сүүлийн үед Facebook дээр амар дарах юм болчихлоо. Айгуул ярьж ирсэн. Дандаа ирсэн юу яриа л. Хайр гэдэг зүйл бол ахгүй юм аа. Философтод ихсэн юм шиг үзэгээ. Тийм байна. Гэтэ нэрээс бас гэтэ гоё шүү дээ. Мундаг байна те бас энэ хүнийг нэг олон жил ингээд ганцаар их дураараа байдсан эмнэг азрагыг бол азраг торонд хийж хэлчихсэн тийм. Зүгээр ингээд тэр чи одоо юу гоо бар байгаа шүү дээ. Унтаас ирсэн бар байгаа шүү дээ. Тэр барыг чи одоо бас ингээд 6 сард ингээд бас
Аа, Севанда батсах юм аа, цаа. Дуу. Дууны хувьд одоо цаа кино кино гэдэг ер нь дуу бас нэг ганц хоёр сар хойшин тавигдсан уу гайгүй. Гайгүй. Би хөгшмөө ерөөсөө орхиогүй. Би ч одоо энэ жил нэг цомог ер нь бас яаж байгаа. Төлөвлөж байгаа. R&B цомог. R&B pop pop нэг 2-3 дуу. Pop R&B ер нь ингээд холж жоохон холчдаг шүү дээ. Тэгээ pop R&B нэг 2-3 дуу. Яг R&B яг хэд хэдэн дуу байгаа. Soul нэг 2 дуу. Аа. Soul бол амар ховор шүү дээ Монголд бол ер нь. Soul ер нь дуу айгүй сонирхож байна. Их ховор шүү. Soul ballad төгч юм. Тэр одоо айгүй сонирхож байна чинь. Тим дуунууд бас хийж байна. Тэгэд манайх ч нөө нэг яг R&B ч нөө нэг бас массив өгч юм шиг шүү дээ. Биш биш. Тэ? Тэгээ тим болохоор ямар ч үсээ хийж лээ. Тэг тийм. Дуртай юм. Дуртай юм чинь. Өөрийн дуртай юм чинь. Тэ? Энэ дуртай мөр өгүүлж хийж лээ хэрэгтэй. Сүнсэд тижээгэл. Зэг зөв. Өстө гоё ирсэн. Гоё. Сүнсэд тижээ тийм. Чи сүнсэд тижээх одоо юугаар тижээж байна? Өөр юмар тижээгээд байна уу? Сүнсээ юу? Тийм. Сүнсийг жоохон өөр дуртай юмар. Юу ч юм бай. Манай хамтгийн шинэ цом гарах гэж байгаа. Үгүй би сүнсээ тижээ гэж ярьж шин. Тэг чи миний тэгэд нэг дуртай зүйл юм биш үү? Дуулах чи миний шинэ дуу гарах, шинэ бүтээл гэдэг юм бас чиний юу үстэй. Тийм л ихтэй жоохон ингэж лээ нэг амар олон жил бас нэг ганцаараа дуугараа гутцсан болохоор хэрэгч байна уу гэдэг ч юм уу нэг тийм боддог л хэрэгтэй гэж байна. Хамтгаар тэр бол шинэ цом гарах гэж байгаа юм шиг. Сайн биш гэж байна. Болчих юм шиг. Төмнөг дөнгөж ирд гарч байгаа дуунууд гоё хилээ. Би нэг 4-5 сонссон. Ханаг хэдийн сонссоо л доо. Аа тийч сонссоо. Шинэ гоё бүтэн цомог хинэг хинэ сонсоог нэг 10 дуутай шинэ цомог хэлэн болж байгаа хэлээс гоё. Вау, гайхал. Be hero, you can be a hero. Манайха тэгээ нөгөө нэг спонсор одё. Спонсор одё гэдэг спонсор. Ийм бол тэ спонсор биш. Спонсор одё л гэдэг спонсор. Спонсор. Тэгээ өнөөдөр юу ярьсан юм бол за энэ манайх бол A73 A33 өдөр бол PC модуль загж байгааг бүгд нь мэдж байгаа. Аа тэгээд өнөөдөр бол бид нэр A23 Ультра гэдэг нь бол одоо S загварын Samsung брэндийн хамгийн шилдэг утас гэж болж байна. Энэ утас та бүхэнд бас PC модуль байгаа дээрээс нь уурштаагүй болсон гэдэг хэлэхэд таатай байна. Тэгээд S загварын утас бол Android-ийн одоо хамгийн шилдэг утас гэж хэлж болно. Тэгээд хамгийн одоо сүүлийн үеийн гэсэн үг S23. Тэгээд энэ утас PC модуль уурштаагүй байгаа шүү гэдэг та бүхэнд хэлье. Та бүхэнд PC модуль зөвж аваарай. Тэгээд энэ шиг өндөр одоо үзүүлэлттэй утас одоохондоо харахад дэлхийд алга байна. Android утсан дээр. Тэр энэ утасыг та бүхэн аваарай. Тэгвэл чирэг нэ 73 53 дууснуу ч гэсэн бас уурштаг уусан байгаа хэлмээрэн. Тэгээд ер нь PC молоос та бүхэн Samsung брендийн бүх утаснуудыг гаргахсныг албан ёсны одоо эргэтэйгэр нь те албан ёсны эргэтэйгэр удаа жаар газраас авсан хамгийн зүг байдаг. Яагаад гэвэл би дахиад хэлчихье. Албан ёсны газраас авна гэдэг нь зүгээр энгийн газраас авч байгаа гэсэн явуулт нь юу вэ? Хэрвээ элдэр бензин асуудал, үйл төрийн гимтэл те байдаг ч утаснууд тийм гарах юм бол буцаад нөгөө яг эзэнтэй байна гэдэг чинь буцаад энэ чинь тэр амар чухал юм. Тэр хэлсэн хамгийн чухал хэрэг. Ягаад тэгэхээр үйлдвэрийн гимтэл зөндөл тохиолддог байхгүй. Тийм болох юм бол та буцаад гар дээрээ савсан хүнээсээ буцаад тэр юм аа нэхэмж хийж чадахгүй байхгүй. А ийм галбаас гацах юм бол энэ чинь буцаад тэгээ цоошныг гаргаад өгч болно. А эвдэрсэн ялсан байх юм бол тэр буцаад засуулж өгч болно. Ийм бүх зүйлийг тийм болохоор албан ёсны газараас авч чаргаа гэдэг юм дэс хэлмээр байна. Энэ Асахигийн ер нь ойр үедээ Асахигийн бүтээгдэхүүнийг хэрэгжүүлж байгаа. Асахигийн энерги ундаа тэгээд кафеин багтаа гэдгээр нь та бүхэндээ хэлсэн. Одоо Camin Strong гэдэг нэртэй энерги ундаа Монголд орж ирээд албан ёсоо бас худалдаалаад эхэлсэн байгаа. Тэгээд нөгөө Calpis, Supros энэ Асахигийн энерги ундаа энэ төр одоо Camin энэ зэрэгж байгаа юм шүү. Тэгэхээр хүний бие сөрөг нөлөө багтаа энерги ундаа. Японочд юу хийсэн гэдэг хүлээ дээ. Чи нэг уухтаа ер нь юутай холж уудаг юм нэмэг юм элдэнс юм уухтаа. Ер нь цагаанаар дагандгүй яг юу уух үү те. Бүгд зүгээр л тий. Ер нь цагаанаараа дагаж уудаг. Цагаан те. Өнгөтэй үл юм бол баг те. Өнгөтэй юм бол маргааш нөхөн. Аа тэгж удаа дандаа цагаанаараа. Тэгвэл цагаан юм уугаад цэвэр сар дараа. Цэвэр сар даруулах уу. Яг нэг классик уулттай. Ер нь классик даруул. Классик уулт. Энэ чи классик уулт гэдэг үү те. Өөр юу юм? Архиг устдаг гэдэг чи классик уулт. Бааш ах чинь алкоголь уухад уухад айгүй сонио. Би бол traditional. Та одоо яаж энэ тийм сохтуу мохтуу ч юм уу сүү зүгүүр юм хүмүүс ингээд уузуу хүмүүс дүүн ингээд араад хаа гэвэж идэг юм ямар та нар хажуу яаж байдээ хажуу чи ийм амир уудаг юм байхдаг гэж байгаа юм чи сая. Гүй гүй ер нь ер нь. Гүй гүй тэгээ сурчдээ шүү дээ олон жил тий. Тэгээд яг адилхан яг дүрэнд нь ороод явчихна. Яг ороод яг уудсан юм шиг дээ ороод явчихна. Тэр наамар л да. Тий. Сонио. Хүмүүс ер нь шахтгүй нугасаа шахтгүй шүү дээ. Мэддэг. Уудаг учраас тийм хүмүүс болон мэдчихэж байгаа юм шиг. Тэгэхээр чиний классик уулт юу хэдэн оноос эхэлдэг вэ? Классик уулт. 8 дугаар ангиас
Энэ за бүр нэгэн класс. Нэгэн класс гэх тийм үнэм. Тэгээ яг олон жил стагнаад яг цагаан нараад яваад байгаа юм шиг тийм үү? Яг та дунд нь нэг хоёр өнгөрөө орсон. Өнгөрөө орсон. Тэгээд бол дэмий юм байна гэдгийг ойлгоод зохгүй юм байна гэдгийг ойлгоод. Ойлгоод тийм. Тэгээд цагаан дээ. Цагаан руу буцаад орчихом шүү дээ. Тэгээ ялч класс. Энэ даруулга цагаан ядаа чи уснаас өөр юм байвал яа дээ. Одоо чинь хүмүүс чинь energy drink maker айгу даруулдаг юм биш. Японд чинь нэгж даруулдаг гэдэг. Кола мало чинь эргэж оргиод идэх хөө. А бүр. Тэргээд угаал зүг шүү дээ. Төлөө. Тийм шүү дээ хотод нь. Харин би тэгээ танд нэг ганц хоёрыг өгч хөө. Аа чи тэрэндээ зөрүүлж авах гэсэн юм уу? Тэгэл хэлчихсэн тийм. Тийм эргэж оргиод идэх. Тэгвэл бүр нөгөө организм чинь бүр тэр классик уулданда тасцсан юм шүү. Уусаад надад. Классик гэж чи угаасаа классик. Дээр үд чи угаасаа юм шүү дээ. Даруулх гэх юм байхгүй байхгүй. Крадны услаага шүү дээ. Ер нь. Ер нь бол. Ер нь бол бод дүн дэр шүү дээ. Тэгээ тэр чингээ явцсаар гадаг ингээд одоо салгаатайгаа гоё болцсон л доо. Гэтэ нөгөө юу нь арилахгүй байхгүй. Цаад нөгөө классик санаа нь. Ус гэдэг санаа нь юу сайн арилахгүй. Гэтэ тэр энийг ч нөгөө юу гал жоохон ингээд нөгөө найруулдаг юм л гэсэн үг шүү дээ. Нөгөө цагаанаага улам л ингээд нөгөө найруулаад гэнэ гэсэн үг шүү дээ. Чиний спирт одоо найруулаад усаад найруулдаг гэсэн юм тийм. Тэг чи ингээд улам архиаг найруулаад гэнэ гэсэн үг л дээ. Тэг код нь өнгөтэй мород ихээр тэгэл түрөгч чинь гэдэг шиг. Би нөгөө хүмүүс хэлдэг өсөн. Уудгонд орой өөрөөр нь яаж уудсан бэ? Өнгөтэй юм холдгий холдгүй юм л түүхэр. Бол амар холдсон шүү дээ. Тэгэл тэгэхэд толоо явуулчихгүй гэсэн чи. Яаж холхгүй гэсэн. Мэдхгүй тэгэл бор шар ногоон ингээд бүгдийг холиод явчихдаг гэсэн чи. Юу гадаг гэсэн чи. Гэхдээ кол оф фантамата гэдэг л явчихдаг шүү дээ. Юу хуцаад байгаа юм бэ? Уудгууд гэмэд ярьж байгаа чи бид дээ. Тий. Оройд нэг хоёр моктейл те нэг кола мала гэдэг уучингууд устдаг чи. За холдсон холчил байгаа шүү дээ. Холч байгаа тоо орно шүү дээ. Сайн энэ зам энэ зам бүл өнгөснөл таа дэн солонгос руу явдаг чи. Саяхан шүү дээ. Саяхан билүү. Түрүүж шүү дээ. Сайн намар ихгүй. Тий. Тэр чи түрүүж л болно лээ. Тий. Солонгос цогтолт хэр болсон юм бэ? Ойс шүү. Ойс. Аюух олон хүмүүс ирсэн. Аа. Нэг бас аюугаа ясалцсан гэсэн. Яг гадаад явж байгаа тоглолт. Монголд байхгүй шүү дээ. Нэлен шиг биш гэж мэдэхгүй байхгүй. За. Тий. Тэгэхээр яг тэр авто бар амар болдог бах тий. Би нөгөө мэдэхгүй нэг авто бар. Сонтолсон гэсэн юм. Мэдэхгүй мэдэхгүй. Бас рэп стаж яах гэж ингэж хэлгээ. Гүй гүй би мэдэхгүй нэг орчин үеийн хүмүүсийн авто бар хэр болдгийг. Сүмнэгийн авто барыг бүр алдартай л да. Амар амар. Их яаж болт юм бэл? Гүй. Таныг бол арай л гүцэхгүй. Гүй гүй. Би биш энэ шинэ үеийн чинь шал өөр болсон байгаа шүү дээ. Авто пар юу нэг яах вэ? Дууслаа. Оо хараа дунтай амрын ядраад байна. Хэзээ ч тийм байхгүй хоо. Сайхан тоглолт боллоо шүү дээ. Ядчих тээ. Ерөнхийдөө нөө ахуйн руу гоо. Одоо ингэдэг болчихжээ. Аа за. Одоо ядчих тээ. Одоо ингэ ядраад унтчихдаг болчихжээ. Гүй. Нэг юм өөр мөр юм хүмүүс хүмүүстэй хамт уух юм хэрэгтэй. Нэг тийм сонирхол байхгүй болчихжээ. Өмнө хуучин чи ингээл ширээ тойрол баг нанихгүй хүмүүстэй уулзаал өө гшүү ингээл танилцаал юм яриа л ингээл одоо ингээл яг л яг дотны тэ нэг юм аюулгүй яг ингээл ойлголцчтэй нэг сефти тийм хүмүүстэйгээ ингээл тэр зөвлөдөө тий тэрнтэйгээ тэдэртэйгээ ингээл нөө нэг юм бодохгүй уур миний саяны асуусан асуулт нь шүү дээ сефтигийн сефти байхгүй ягаад гэж ягаад тэр танаа тоглолт тийм л танаахан л байхгүй харин тий зөвхөн танаахан зөвхөн танаахан байгаа тэр авто пар хэрэг бол тэр нөгөө нэг илүү нэмэлтээр байгаа хүмүүс нь бол ямар ч тийм аюулгүй аюул бүр аюулгүй аюул хөдөл чамс тийм хэдийн шинэ хотод юм уу чи яаж аюулгүй тэг чи өөрөө саад үзэл хүмүүс байгаа л гэдэг бодвол тэгээ бид тэг нэг аймаг бүнд хамтаа ингээ гой суугаал ингээ гой ингээл юм уу мариал ингээл гой оо баярлалаас ирсэн баярлалаа гэдэг тийм болдог байлгүй таая тэг өөдө бид чи нөө тооцоо данс яасаас яаж ч нөө тоглолт чинь болох болохгүй нь бас мэддэгдээгүй. Яаж яг нөгөө тэр үед нөгөө Тавонд нөгөө нэг баахан хүн. Аа тийм шүү. Би нэг ичхэд нэг баах юм байна. Тэгээд Монголын консулаас ирээд та нар энэ тоглолтыг одоо хийж болохгүй. Солонгос улс чинь ингэж юм ингэж юм. Тэгээд ерсэн тэгээд хүмүүс хүрээд ирсэн юм шиг яах. Тэгээд хүмүүсээс асуусан. За ингээд Монголын консулаас хүрээд ирлээ тий. Ингээд та нар бити тоглоо гэж. Та хэд маань харин юу гэж бодож байна бас хүрээд ирсэн зэрэг тий. Та хэдээс асууя гэдэг юм. Нөгөөдөл чи бүгдээрээ тоглол гэж хэлж. Тэгээд за. Тэгээ энэ мөнгөө төлөөд тэгээд зарим нь ингээд бүр холоос молоос дөрөөд ирсэн хүмүүс байна. Тэгээд ганц өдөр ингээд яваад ирсэн чинь тийм болцсон. Тэгээ ясам дээр энийг манайхан хүн л нөгөө нэг амар сүртэй оо солонгос ус амар хэцүү байгаа мөг. Тэндээд юу тийм юу ч болов. Урд өдөр нь метаон тэдэн юу яасан байна шахагдаад ингээд бүсэн байна. Тэгээл бусад бүр
баб, маб газрууд нь бүгд манайхан л энийг амир сүржин болгосон биш цоочлоор өөрсдөө. Тэр очин ч юм. Тэ. Гүй зөвхөн тэр хав бол тийчээр хаагдцсан. Гүй Тоник бол хаачж байгаа. Өөр газрууд нь бол зүгээр ажиллаж байсан. Зүг өөр газрууд нь зүг зүгээр л ажиллаж байгаа. Яг тэр нэг хийхлээр нэг хэдэн хоног нөгөө юу яалаа? Гашуудлаа. Тэгсэн тэгсэн. Тэр ордогтой бол юм болоог үлдээ. А тэрний гадаа бол яг мэдээж амьд үүжил яг болдгоо болоод үржлэх хэрэгтэй биш тэр үржил л ахalta. Ахт яг тийм яг итон бол тэр чиг хаагдсан гэсэн л та. Таон хаагдсан. Манайх чи өөр гудамж нь. Тэгээ өөр гудамжнд бол яг ингээд битүүл байл л та. Бус тэр хүмүүс чинь тэр амьд итон хаагчаад нөгөө төргөө авчиж байгаа. Өөр явчихдаг юм байл л та тий. Гэхдээ яг тэр бол бас айгүй харамсалтай зүйл болсон. Маш харамсалтай зүйл болсон тэр бол. Нөгөө нэг тонтын одоо энэ нөгөө мэдээж тус тустай артист тус тустай уран бүтээлтэй бүгдээрээ. Ахт нөгөө ингээд лейблэрээ ингээд хамтдаа хийж байгаа дуунууд болоход ингээд Jimbergen-ийн Brada гэдэг дуунууд ингээд яалч үнэл хийт болсон шүү дээ. Тэр үед яг ямар санагдаж байна? Гоё шүү дээ. Гэхдээ таасайг удаачин дээ. Аа анх чи одоо ингээд одоо баг л Lumino, The Ice Top гэдрийн шиг ингээд сонсоол нөгөө хипхоп агс орж исэн. Тэгээд нэг юм гоё rap star байх юмсан тий. Яа яах юмсан гэл. Одоо бидний нэг хэсэг бүлэг хүмүүс байгаа шүү дээ. Бааж яах вэ? Одоо хамтлагуудын дахид дуулдгуудаараа алдартай тий. Бааж яах вэ? Нэрк ах гэл тий. Тэгэн гутал талигаа чаагийн ах гэтэр гэл тий. Яг эдгэр шиг ингээд туулах юмсан гэд бодож ирсэн чинь арай өөр системтэй ирнэ. Манайх ч хамтгийн систем шүү дээ. Тий. Арай өөр системтэй ирнэ. Коллаб бас яг ингээд ийм бас ингээд дахил дуулаад ингээд. Тэг анх бол айгүй гой санагддаг ус. Оо миний дууг ингээд сонслоо. Манай хамгийн анхны цомгийн баяр хийгээд та ирдсэн шүү дээ. Тэ? Цомгийн баяр хийгээд бид хар сувд дээр хийгээд тэгээд анх ингээд ийм юм шинэ артист байгаа гэдэг ингээд танилцуулаад байлцгаа. Тэгэхэд чинь баг тэгэл дуулж болол. Тэрнээс чи өмнө чи зөндөө дуулсан л да. Нэг тэгж амар хүрээгүй яг тэрнээс ингээд эхлээл тэгэл ингээд явчихлаа. Өти WhatsApp тэр тоонууд ч бол ялчгүй хүмүүс амар хурсан амар хит болсон шүү. Одоо ч гэсэн ер нь тэгэл аяг хурсан. Одоо ч гэсэн шүү дээ. Одоо ч гэсэн. Сая чиний Brada Jimbergen. Тийм, Brada Jimbergen одоо ч явж байгаа. Сая чиний нэг сүлийн нэг юм охины нөгөө очиж гаднаас нь хулгалаад явдаг дуучин юу лээ нөгөө клиптэй. Мэри нь юу очила. Mary me. Mary me юу лээ. Тэ чи нөгөө аав нь Батмин дах тоосон. Батмин дах тий. Тий. Батмин дахаас аав. Батмин дах энд бас энд орсон шүү. Би бүтэн үзсэн шүү. Тий. Аавас охтын хулгалаа л тий. Аа чи нэг юм. Батмандах аюу гоё юм ярьж байгаа биз. Чи тэг юм гоё юм ярьж байна. Батмандах доо яхта яасан тэр машиныхын талаарх юм а ярьсан уу? Гэхдээ чи ярьж байна шүү. Чи ярьж байна шүү. Ингэсэнс. Гүй ингэсэн гэсэн гэж батмандах өөрөө надад ярьж өгөхгүй юу? Бид ярьж байгаа кинонд явсан юм чи. Тэг ингэсэн гинэ. Соёсын урд ингээл явж исэн юм. Тэгсэн чинь л тап гэдэг нэг машин араас орцсон юм байна. Аха. Тэгээ ингээд хараал ингээд харсан чи доо ях. Нөгөөт тэгээд дооях батмент хоёр уулзаал. Ингээ бас оо мөө гिचч болдгоо. Тэгээ яач болдгоо. Тэгээ яасан байна гэсэн. За яах вэ өгшөн гэдэг. Тэгээ хоёр тишээ салсан гинэ. За өгшөн. Би бас ажилдаа майнас гэдэг. Тэгээ ингээ салсан юм байна. Тэгээ одоо тэр хоёр уулзахаараа тэгдэг гэсэн. Батмент ах. За яач вэ? Унаа зүгээр үү. Одоо тэр тэгсэн чи дооях. Мөө гэж хариу. Тэнийг би анх сонсчод бас хөтлөө нэж. Батмент ах тэрийг яриагүй. Яриагүй. Мөө гэдэг. Унаа нь хэрвэн. Унаа нь яаж ирэх вэ? Мөө. Чи нөгөө би бол бодож байгаа. Чи бол нөгөө жоох хөвчихгүй нөгөө 20-д дээр ярьсан ш нь нөгөө чи бидний уугаар болцсон юм чи. Чи бол тэр жоох хөвчих. Тэгэхээр чамд бол амар их ярих юм бол байгаа. Тэгэхээр би ойлголоо талхантын бүгд ингичжээ л байгаа юм байна л да. Буцаад ингээд ярьсан. Энийг бол нөгөө бүлдэн тэгнэ гэдэг юм байна. Ингээ ярих гол ингээд нэг ингээд бүлдэгдсэн. Юу гэнэ вэ? Ялт битэр бол би бүгд уус ингичсэн л байгаа ш. Чи одоо байгаа ш. Хүн чи яах? Хүн чи ярих яах вэ? Өөрийгөө л ярий да одоо. Аа. А тий, за ярь ярь тий. Миний чинь хамгийн амар нуу онгоонд орж исэн гэх юм бүр юм. Аймаг аяараа онгоонд орсон нэг түүх байгаа ш. За. Тухай чи нэг 10 жил дохоод нэг хипхопын тэмцээнгээ болдог байхгүй юу? Тэгээ би бас ингээд тэрэнд ороод чин дижиталын батука хөлөөр шүүж мүүжээс л мөөг яах вэ мөнгө нь авах вэ за бас дижиталаар хэрэг шүүж исэн. Тэгээ тэр тэмцэн дээр ингээд дуулаа байж исэн чинь сарын өхөө театр гээд театр ус тэр театрын уртлын яамар онцгом шааж ороо. Чин нөө нэг хайраа надаас болцсон газар аудаан хүлэн one time гэл ингээд дуулаад гэсэн чи би нөө талгаж хаагийн ах хэсгийг дуулдаг хөө. Нэр чиний удаан хүс
Тэгээ ингээд чи ингээд 1-р сургууль, 2-р сургууль, 3-р сургууль бидний ингээ үеийн аяараа сар өөхөд театр ингээ суух санд байхгүй ч амар болж байгаа шнь орон нутгатаа. Тэгэл бүгдээр аа. Тэгэд чимээг болцсон. Тэгээ би ингээ өөрөө шоконд орсон. Нэг гэсэн чи яаман доор нэг банцан даруулцсан юм чи. Тэгээ гэсэн чи манайхан л гэсэн чи дээрээс нэг нь шоолж ин хаа хаа гэ манай шагаа гэд нэг найз балер аа хаа гэд шоолл. Тэгээ за баларсан юм болоо. За одоо эргэж гарах уу? Ямаараа дамжаад зүхтаагаад явах уу гэдэг юм хоёр сонголт гарч ирэхгүй. Тэгж тэгж чад. За за за. Эргээд гарыг. Эргээд үсрээд гарсан чинь аа гэж тэр чигтээ нээлтсэн шүү. Тэгээ зогсоогүй. Тэгсэн чи ингээд за дахиад дуугаа тавьчих гэдгсэн чинь тэгээд тэр чигтээ ингээд нөх хипхоптуу дуулаад байгаа. Тэмцээнд ороод дуулаад чинь хүмүүс өөдөөс хараа инээгээд байгаа шүү. Нэр чиний удаан аа гэх нэгэд бүр ингээд зогсохгүй юмаас шүү дэр. Тэгээ бүтэн дуул дуусаад тэгээ тайзны ард оцсон дахиад хаа хаа хаа. Тэгээ тэр тэмтээлттэй. Тэгээ тэр тэмцээн бол ер нь бол тэгээл. Тэгээ тэр тэмцээн чинь аа ингээд тэр тэмцээний хамгийн гол оргил юм ярих цэг нь болчихчих واخгүй. Өш нөгөө хим биш нөгөө хин байр байр нь бол хийдэг юм байна те. Наа би шин тийм хочтой байсан гизэг жахыг очтойсэн ардалтай юм өсдөгсэн. Нөгөө гизэг жах харын тэр амар цөмөрсөн ш тасна хүн болгоны сонио. Тэгээд нэг хэсэг бас 7 ног маног жил үчилдэ яваагүй. Тэрээс бол очоор тэрийг л ярьж асуу ш. Тэгээд тасчихад өглөө аав ажир талаар хичээлдэ явлоо гэж гараал тэгээл тэр ойрож байгаас. Тэгээд найз нөхдөд нэг 7 7 ног уулзаг ш. Уулзаа. Чи амар тэлт орсон л ш. Сэтгэл зүйн гүм шок юм л ш. Гэтэ би тэр тэмцэн дээрээ би бас шилдэг эмс яваа. Аа авсан юм штэ. Тэгээ. Аа зүгээр. Шилдэг эмсээ алтын замун үдийн тохойч юм бана гэдэг байсан билүү нэг бас юм. Тэгээ би нэг мөнгөн эмсийг нь аваад нэг фристайл марк юм хийгээд ээ бас. Яг тэ тэгэл. Бас алтын эмсийг мөнгөн эмсийг гэдэг шиг. Алтын эмсийг мөнгөн эмс штэ тэрөөсөө. Наач бар стейшний болчоор юм штэ. Дуучин мөнгөн эмс яа. Мөнгөн эмс. Тэгээ нэг юм юм болсэ. Амттай уу наа? Амттай уу наа? Оо, хоол яраас амттай гэж амсуулнаа. Tap by Harry. За аваа. Амгой. Дуртагаал. Аний нь авчих шүү дээ. За. Дай нөө суу цэмтэг нь авчи. За за. Нэг идчих та. Ой мен. Чихтэй энэ бол өнөөдөр нэг юм ярихгүй гэж бодож ирсэн юм шиг байна тийм бид тэ. Гүүштэй би бас хөөхөө яриад. Би бас нэг яриад ань нөө. Яриад байгаа шүү дээ. Аа. Мэддэг байхгүй бол чам яаж ярьдаг. Би тэр сонс сүрэн хэлсэн шүү дээ. Хаанс хүмүүс шугуулсан мэддэг байхгүй. Чихмэгээ. Одоо нөгөө 21 аймагаар явхад нөгөө ингэ нэг ингэ доор ажилдгаас илүү урт хугацаанд хоноо дүнжууд бүтэн 24 цагаар хамт байхаар нэг нэгнийхээ юм зангуудыг мэдэж эхэлдэг штэ. Энэ ямар амир их хэддээ юм, ямар амир унтдээ юм, байнга хоцордээ юм, байнга ямар муу хонгодээ ингээл те. Хурхэрхэн ингээл. Ямар хувь юу юм? Ямар хувь? Хитэ байгаад хамгийн тамтай хувь гээл те. Бабур бол айгу намблагдуул угаас те. Авраа хоогайг үз. Айгу. Тэ нөгөө дээгэ хорхот одоо тэр трийг нөгөө тийг хөвчүүлнө хүлээж авч гинөө яг тэ. Бам нам баруун яг авч байгаа зү. Авна ш. Нам багаар байж. Тэ. Тимээ тийм зүг зүгэл авч байгаа зү. Тэ. За цц. Гэсэ нэрээ. Тэгвэл би худлаа гэж хэлдэг үү. За тэгээд хамгийн наа хэлдэ. Тонтос юу хамгийн. За хамгийн их хэддэг мэддгээр бол бас би орох واخ. Очи орчих юм уу? Тэ. За. Биш идэхтэй амир ш. Яа. Амир. За их хэддэг за. Дээл энэ дээл. Их уудаг гэвэл. Тэр их л сонирхол. Тэр их уудаг. Идэг нь баг юм чи уудаг нь байж л таараа. Жийсэн. Бага л да. Бага. Тэр бид нар хэрүүлчихгүй мэдээд тань л да. Тэгээ тэгээ тэр бидний таарж ирэх үү гэдгийг ч хаан сонсох гэдэг байхгүй.
За. Бас их уудаг муудагтай бас би орно. Аа яа яа. Бүх юм өөрөнд явж байгаа шүү, тэ. Ха? Өөрөө дахаар шийдэж. Өөрөө дахаар шийдэж чана, тэ. Өөрөө бүх юм даагээд ирсэн юм, тэ. За тэгвэл хамгийн муухан онгодог юм байна хитсний дараа. Олон хүний онгос бол өнөртөн л тэ энэ тас. Үгүй нэг тийг том атус тавьсан чи. А яс том атус юм тэ. Том атус юм тэ. Эсвэл бүгд битүү юм ээ тэ. Хорооч жаа 7 ноотыг гуйсан юм тэ. Ер нь бол үгүй нэг чинь аймгаас нэг аймгийн орны 2-300 хамгийн сахилахгүй юм байна. Сахилахгүй гэхээр ер нь тэр явд ер нь тэгэл тэр түүгэл гэдэг нь. Илдэн зэрэг тариа яваад тэний хүн байдаг шүү. Манай эрхэх чаа бас айгуу сахилахгүй шүү. Тийм баха. Эрхэх чаа ингээл ян зүрийн болол ингэ бол хамгийн түрүүнд бичээд авчих шүү тэ. Гэт миний бол бас эвгүй эвгүй хэд хэдэн бичлэг зураг эрхэхт байгаа. Бага тий. Тэг тийм учраас би эрхэхэн тухай ярихгүй. Яг бүлтэн дэг нэг байна. Яг бүтээр бүлтэн дэг нэг байна. Тэг мэдээд тохоор юм. Бүлтэн дэг айгуу аюултай. Тий яг болдгоо байхгүй. Тийм ээ. Уусаа нөгөө насаар нь л зүгсэж байгаа. Эмси анх хоёр тус тустай орсон. Бүр ярьж өгдөг. Ялчгүй. Аа зэрийг ярьж болохгүй шүү гэдэг ингээд би бинийгээ тэгээд авчих. Гэхдээ 25 жил хамт байхаар бүгдэрэг бинийг ингээд нэрсдэг ус хүс үсэг юм болно шүү дээ. Аа тэг чи тэрийг ярил би энэ тэр чи энэ. Ингээд ингээд ингээд. Ялт малт энэ идрэ мэдрэ бид бүгдээрээ л юм байх шүү дээ. Замтаа нэг хамт хам хэрэг байхгүй. Хам хэрэг үү? Хам хэрэг байхгүй ч гэсэн ярьж болохгүй зүйл ус байгаа. Тэг хам хэрэг бол байхгүй. Хам хэрэг багтай. Хам хэрэг багтай. Хамтлагаараа бол хам хэрэг мэдээ чиг зөндөл байгаа шүү дээ. Тий. Цагт болж байгаа бомбэ. За тэгнэс юу байна. За энэ нөгөө нэг манай лог ивент гэдэг чинь нөгөө хандгаа тайлагч гэдэг монсын бүтээгдэхүүн. Одоо та бидний тий алкоголыг ингээ тохируулаад хэрэгждэг. Заримдаа ингээ сэтгэл хөдлөлтөд хид их автдаг хүмүүс зориулаад ийм шинжлэх ухааны байдлаар ийм бүтээгдэхүүн гаргасан байхгүй юу? Уух юм уу? Уусны дараа өглөө нь уух юм бол энэ нөгөө нэг маргааш нь тийм могоо явах ч гэдэг юм уу тий? 108 явах моох юм шиг шаардлага бол гарахгүй. Маргааш нь зүгээр амдрын эн манай хойгоо мойгоо бол маргаш зүгээр оршиж идэх байхгүй хэргэлж үтсэн үтсэн энэ дэвс бичсэн мэт нэг надад классик уулттай хүмүүс цаг надад уу сайн билээ тэгээ классик уулттай хүмүүс тэгээд яг энэ классик уулттай хүмүүс ч бас хэцүү юм шиг байна ингэж бас согтруулах ундаанаас үүдэлтэй хортлогоо сэргийлж гэж байгаа сэргийлж хортлогоо тэгэхээр чинь шаардлагатай сэргийлж байгаа за энэ бүтээгдэхүүний дэжис манай тайлгчих өгж байгаа за чи чи өөрөө уулт хэрэглэж хүлгүү дээ хаанаад хүн амд өгөхгүй хоч юу машин даа юу ч гэсэн ээ чи тээ машин даа тийм ээ тийм яг гинт төс юм болч байна одоогийн чамайг бейж идчих ингээ гинт ингээ найзууд чи ингээ зүгээр ичих чи гуй өнөөдөр гуй гарч илдэ марч илдэ гэрэ тавтах хоёр ч юм тэхүү юм тэхүү тэгвэл тэгээд үгүй гэж хэлэхгүй үстэй гуй штэ гарч ер нь гарч марахгүй байх штэ гарч чадахгүй штэ гэсэн сая гарч марахгүй байх штэ гарсахгүй байх штэ үнэ яг гарч чадахгүй гэдэг хэлэхгүй штэ үнэ зөв ингээч урд нь бацуулах юм уу яасан гуй гарт угаасаа гарахгүй байх штэ ч гэнэ сэрийг юм гуй би гархаа өрүүлж гарчин л та. Аа за за. Аа хин. Гэ хилдэг гаад ирнэ гэж. Гарэл та гэвэл ямарсан тэгээ. Чи шүү дээ. Гарэл та чи. Гарэл та гэвэл. Чи одоо ээжэс юу асууж өгөө. Гарэл та гэвэл гараад ирнэ эсвэл хэрлээд гараад ирнэ гэсэн юу гэсэн юм бэ? Яаж ч гал гарчин. А юм зөхөж байгаа юу? Яаж хийж байгаа юм? Яаж хийж байгаа юм? Ямар нэгэн арга сүвгчлээ тэгээд гарчихсан. Аа бас нэвтрийн гарах үйлдэл. Тэгээд түрүүн чинь юуроос базуулдггүй би бол их чөлөөтэй байсан. Тэгээд гуцаад онгодоод байсан. Тэгээд бас юм байгаа юм байна да миний дүү бас. Яг чи юу ер нь relationship status юу юм хэрэг таалагдаж байгаа вэ? Таалагдаж байгаа бол байж байгаа. Тэгээд юу юм асуу. Гэхдээ би зүгээр юм тий. Нөгөө өмнө нөгөө зөнгөр байдлаас чинь хамаг гоё гоё. Тэгээд сүгч гоё гоё гоё. Гоё гоё. Тэр зөнгөр бол арай зөнгөрсэн байгаас тий. Дандаа классик уулттай тэгээд Зүгээр уу гаж классик уулт л шүү дээ. Өөр юу хийм? Уус голтуул тэр классик уулт л явж шүү дээ. Тийм үү? Тэмээд. Одоо бол ингээд яг жинхэнэ гоё ингээд relationship гоё байгаас тий. Энэ инүүрээр байсан дээр юм байна гэдэг бодолтыг төрдөг гэсэн үн байна. Тий. Энэ ер нь базуртай л байх хэрэгтэй мэн ингээд боддог гэсэн тийм байна. Тий. Тий. Тий одоо яг үндэл л чинь. Энэ бид нар яг хүний үнэн мөн чанарыг олох гэж нэвтрүүлэг хийдэг байхгүй юу? Үнэн чанар. Хутлаа. Хутлаа яадаг хүмүүсийг барьдаг байхгүй бид тийм. Чи ч анх удаа гэдэг нь хутлаа яриад ингээл тэгээд юм байхгүй байхгүй тийм. Бичэн бичэн тийм. За тэгээд ер нь эмгэгтэй хүн тал дээр чи ер нь яг эмгэгтэй хүн хүмүүсийг бол ер нь ямар эмгэгтэй хүн таалагддээ тийм. Дотроос ер нь дотоос одоо бол нөгөө нэг 18 20 тэй байхад ингээл ер нь тийм гой ондөр мондөр гой хөх бөхс мөхс гэлтэй. Тийм одоо бол зүгээр сэтгэл л байгаа тэнүү тийм. Баттай харилцаатай, марилцаатай тийм байвал тэгэл болчихчих.
Нөгөө бусдын явж хамаагүй юм. Бас жоох аматай л. Тэ? Сэтгэл байв бол 90 хилтэй чамаагүй юм бөгөөд. Эмхтэй юм уу, тэ? Нүдэрэд дурладаг байхгүй юу? Эхдээ нүдэрэд дурлаа. Тэгэхээр заавал тэр ихлэ тэрийг харах байх. Тэ. Ноо сайхныг харж ижил дурлах байх юм. Эмхтэй хүн чихэрэд дурладаг гэдэг штэ. Аа, зин чи ярьсаар дурлалцсан юм штэ үс. Чихэн дэр нэсэг ургуулаа. Чи ингээд нэг юу гэдэг юм ингээд угаасаа ингээд нэг юм аамир ингээд бүр ингээд тасарсан гадаа түүхнүүч тэр ингээд аамир нэг сонь нүхтэйдэг гэж юу? Тэ. Гачин каземото нүд үүждэг тэ. Тэгэхээр тэр нөгөө мөнгөтэй мөнхөр тийм мөнгөтэй биш. Мөнгөнд нь бол сууд байгаа юм шиг. Тэгэхээр чи юу хэрэг чихэрэд орлоо. Тэгэхээр чамуу сай царим удаа жүрсгэ яриаггүй шүү дээ. Чи хамаагүй шүү дээ. Тийм үү? Тэгэхээр нийт хүмүүний ярьж байгаа. Манай энэ бала юм ярьж байгаа. Хүн юу байна даа. Манай хин чи ихтэй юу ярьж байгаа. Энд чинь бас үеийнхэндээ гоё үе. Супер залуу юу ярьж байгаа. Одоо манай үеийн төгсгөл гэхэд бол бас гайгүй байхгүй чи. Та бид тэрийн үе бүр хол шүү. За жоохон гэдэг. Тийм. Тийм шүү. 10 жил гэдэг чи. А та ингээд өсөөд 10 жилдээ 10 настай тий. Жинхэнэ за пейж юм яг тонд хэр санаж байгаа ганцхан удаашлах чи. За. Нэгэн сүсийг ямар яг бай тэр нэг. Нэг дан багууд 10 болохоор ингээд давхар болдог байхгүй. Чи хоёул дан дээр л мэж байгаа шүү дээ. Чи тэр бит юм мартаарай. 89. Нэг ялгаагүй дээ. Ер нь бол 10 гэж хэлчихнэ буруутчихгүй шүү дээ. Чи 10 гэдэг бол би ч гэсэн доош 2 3 болгоод ингээд явж болно шүү дээ. Наа юм бодруугаар ингэ доошлуулж чадсан шүү дээ. Тийм яваад. Би одоо бодож байгаа юм. Ахшигэл сайхан хөтлчих юмсан. Тийм шүү тэ. Тий. Гүй нэрээ. Би одоо та нарын одоо үлгэр жишээ болсон. Тэгэхээр үлгэр жишээ бүр. Инфлюенсер шүү дээ. Тий. Тэгэхэд бол ийм би одоо ингэ амьдралын зарчмуудаас хэлж гэж байна. Аливаа юм санаа зовхгүй байх. Тий. Цаг маг баримтлна гэж санаа зовхгүй байх. Ойлгомжтой. Яг энийг өнөөдөр амжиад багтаач хийх гэж санаа зовхгүй байх тийм. Бусдыг хүлээлгэж байгаадаа санаа зовхгүй байх тийм. Хүүхдээ өглөө сургуульд нь хөргөж өгөхөд эрт босно гэж санаа зовхгүй байх гэдэг. Айгүй бол юм дээр санаа зовхгүй гэж энэ шиг хөтлөн шүү. Танаас үлгэр жишээ хөтлөж байгаа юм шүү ялч. Чи бодсоч тийм. За яах вэ? За. Миний нэт. За. Миний нэт. Манай нөгөө PC модын зүгээс энэ нөгөө одоо энэ кинонд хаврын үйлрэл болоод кино манунд их явж байгаа хүнд энэ нэг орч байгаа юм шиг. Өрөнд нэм чигшүүлэгч байхгүй л өстө болохгүй шүү гэд энэ Элко брендинг чигшүүлэгчийг цуснар орсон Джейсон өгчөөрэй гэж дамжуулсан юм. Баярлалаа, ямар гоё юм бэ. Бисэн болохондоо баярлалаа. Тий. Чи нэрээ сайхан шинэ байранд орсон. Оо тий. Яалч байг нэг дутаад байсан нэг агаар чигшүүлэгч. Чигшүүлэгч одоо манай молын төсөлд бол яалч амар хэрэгтэй байгаа шүү. Тий. Хэрэгтэй байгаа шүү. Гэр орон чихтэй очих. Гоё мөн аа. Миний төв чи 2 3 ресторан 2 3 4 кино тоглол байр авчиж байгаа хөөх. Тэ. Ам тасчих юм л да. Ам тасчих юм, ам тасчих юм. Гоё штэ тий. Одоо тэгээд гоё тэндэ гоё идвэл байж байгаас тий. Тэ. Тэг гарахгүй л байгаа юм. Гарах л жоох хийж байгаа юм. Гарах тэр бусдад гайг болгох юм. Гэг үү. Гарахаар бол гарчнаа би. Бүгөө тэгээ салавчуд хэлдэг. Би хийж гараад гар. Дараа бусч орох жоох хэцүү үстэ. Тийм. Манай нөгөө харин дэж жоох хэцүү штэ. Бусч орох жоох. Зэг нэг зөхин тэлхэд ер нь наадхаа нэг хаа нэг 2 7 хоногт нэг удаа сулж агараа уяа гин тий. Ер нь штэ тий. Нохогч нь шилэхгүй л уур. Уур ч аа. Гүг үзгүй. Нохоо чи гэдэг ингэж шилэхгүй ингэж төвчлсэр гэдэг гэж шийддэг үстэй. Чи гарах хэвээр байгаа үстэй. Гэдэг чинь ядаж 2 7 өнөртгөө юм хэлчихсэн чи. Нэг удаа гаргаж гараа гэдэг ярьж штэй чи. Энд чамаа эрэхтэн үндэл хайртайдаг байхгүй. Бид төр чамаа бодоод байгаа. Эмээ тэр хүү эрэхтэн. Эрэхтэн л эрэхтэн. Бид хоёр ч юм бас ямар гоё нэвтрүүлэг. За төлөө. Бид хоёр орсон биш. Миний дүү эрэхтэн шиг статус гоё байгаа юм байна уу? Джек хүн болгоцсон биш чамаа. Яг уугаад. Хоёр ахтайга уусгаад л нэстэ гайж. Тийм. Ер нь дайж үз. Гэтэе шинээр юу гоё л доо. Би бас яг тэр үед нэр үнэхэр гармааг үл хэвчихсэн. Эхдэр бүтээр анх байран дөнгөж орж яхад манай 10 жилийнхэн уулзаж ин молж ин би цайшгсгсг гэл гардаг. Яг л тийм үед. Одоо яг одоо тэд дээр л байгаа юм байна. Юу нэсээ ингээд гармаар байна. Ингээд гадуур ингээд уусаа байж байгаа шүү. Ингээд тэнд ч уулзсан юм бол тий. Яг хөө хөшөмгшөө ингээд тий. Тэн утс яг үнэхэр гармааг. Гэтэл баймир л тий ингээд байгаад. Мм гоё дээ шүү. Тийч тийм л дээ. Гүүгээ тэр үе гоё. Зүг зүг тий. Энэ юу нэгэд хизэнэс гэж гарч хилдэг болох бол юм гэж бодож байна. Хизэн юу нэг гоё үе дуусна гэж бодож байна. Хаадаж нэг 2 жил мэл бол явна шүү. 2 жил явна юм. Явах байхаа. Явах байх тий. Ахаа тийч зүг зүг байгаад юм дээ. Бас нэг хэсэг явах байхаа юм. Тийм үү. Тэгэл яг тэрний дараа гарч ихтэйэр бол
Тэгээс тэгэл хэрүүл ихлэндээ. Тэгээд худлаа худлаа. Тэнгэс л хэрүүл ихлээд жоо худлаа мод ярьж хэлэх байхтэй. Аа өнөөдөр л бичлэгтэй гэдэг байна. Чанстай бас нэг таран соогоо. Шанс амар. Орой тоглолттой. Ялтыг болох юм бол чам шанс. Шүнийн шанс ихтэй. Ялтыг үжилэх юм. Би өнөөдөр дуулна гэж хэлэв. Ямар ч найраг шүү. МБ хөтлөн дандаа өглөө хөтлөлт юм чи ямар ч найраг. Өглөө. Тийм шүү дээ. Орой бодох цагсаж юу гэж явах гэж надад чи. Тэгээ ерөөсө тэгэрчээр ерөөсө наацхад чи ганц нэг мэрэгчлийн онцгоос болоод гарах жоохон юм багтай. Туршлагаасаа болцож байгаа шүү. Гүүгүү чи бол яг үнэн байхгүй чи. Энд чи би бичлэгтэй шүү. Би чи чи өдөр болд юм уу? Би ч бас дандаа шүү мөн ойрын цагаар. Би ч түрүүн бас одоо үнэн хэлсэн шүү бас хаяа шоуд гэдэг. Аа тэг. Ганц хоёр шоуд явж явахдаа сахтаа бас дайрлж ил гэсэн. Тэгээд харахгүй нүгж үүд юм бэ тий. Хааш шүү. Чи Улаанбаатар жоохон ордог газар цөөхөн юм чинь тий. Улаанбаатар жоохон ордог газар цөөхөн. Наачаар сурмаараагүй шүү. Ходоод нь гарахад чигчээ хаа. Тий. Наа чи зүгт тархан тодорхой шүү тий. Би зөндөө тасаа тий аргаасаа зааж гэдэг бас өнөөрөө тиймтэй тоглолттой. Хин чин яаж ч тоглолттой байна. Талтур байна. Тоглолт байна. Кино зураг авалт байна. Бичлэг цомог туршлагаасаа хэлэхгүй. Хар мянган ажилтай байхгүй да. Яаж ч гэдэг ажилд нь дандаа өвөр өглөө 8 эсгээ дуусна. Яг шүнэл зураг авахгүй чи яг шүнийн гэрэл тэр хүн амт унтчихлаа гэх гой тий. Тэгээ тийм байдаг байхгүй. Тэгээд дүүтэй гой бас амжилт хүсье тий. За. Уран бүтээл мэтэлтэн гой амжилт хүсье тий. Баярлалаа. Зүг биш үү? Тийм зүг штэй. Манай чи уран бүтээлд би нөгөө түүнээс жүжигч юм. Тэгээ сайн ингээ кинонд нь гол дүрсэн. Би хувьдаа нөгөө жүжигчнийх нь хувьд ч илүү нөгөө нэг бүр ингээ туртаа байдгийнх нь амар баяртай байхгүй юу? Лонгоо тэр нөгөө амдэрлийн урт замдыг үү. Хүн нэг юмдагт илүү дуртай байж магадгүй гэж боддیں۔ Чамд чи дуу жүжиглэх хоёрыг аль нэгийг сонгох вэ? Аль нэгийг сонгох вэ? Заавал нэгийг сонгох. Заавал гоё асуулт шүүс. Бас тий. Дээ. Аль нь илүү хайртай байна гэсэн үг л дээ. Ягаад гэвэл хоёр өөр тустай мэгж штэ. Дуучин, жүжигчин тустай шүү. Тэ? Жийг аль нь сонгох вэ? Аль нэгийг сонгох вэ? Ингээд байгаа маа. Би бас наадхад бас бодж үзсэн. За. Бас нэг төрөлд орж байгаа ч асуусан. За тэгсэн чинь тэгэхэд бас яг ингэж л хариулсан. За, энийг л хариулчих. Тэ. Одоо ингээд зөвхөн дуулаад явах юм бол ингээд кино мэн үзэхээр ингээд наацгаа ингээд хөдлөөд штэ. Тэгээд зөвхөн кинон тоглоод ингээд явчихаар дуу хийгээд ингээмэр санагдаа сүнсэт хийж чадахгүй байхгүй. Тэнгууд аль алиныг ингээ хийжээч ингээд сүнсэт хийж. За одоо түр бүр айгүй балиар асуулт орё заа. За. Яг хоо зүгээр балиар асуулт хэлсэн шүү дээ. Яг ингээд дуу хөгжмөр бол ерөөсө жүжиг бол нөгөө жүжигчин хоёр бол ерөөсө чиний сашгүй ерөөсө энэгээр байж чадахгүй юм ба шүү дээ. Тэ? Relationship бай сонгоо эсвэл Relationship-ээ сонгоо, урлагаа сонгоо. Урлагаа сонгоо гэвэл айгүй хэцүү асуудал байгаа. Амар хэцүү асуудал байгаа. Бай. За, одоо яг энэ салах үгчэнд одоо энэ асуудал шиг гэж байна. Салгыг шийдсэн шүү. За, яг энэ асуултыг асууж байгаа юм гоо. За, маа. Яг нэр нь нэг сонгох гэвэл яг бүр хэцүү шүү. Биш ээ. Наад relationship биш. Жүжиг дуу хоёрынхаа яг нэг нь бүр заавал сонгоно. Заавал сонгоно. Яг л ингэх ёстой гэдэг нэг ингээд амжилттай шаардлага. Заавал хай хэр хэцүү юм бэ? 5 жил нэг нь хийхгүй. Нэг нь 5 жил хийх. Нэг нь 5 жил хийхгүй. Тийх хийхгүй. Яг 5 жил нэг нь. Дуу хийхгүй 5 жил байх бол дахиад хийвэл дахин new artist болчих шиг. Тэ? Бабар 42 дэх new artist гэж бодоод тачид. Чи тэгвэл 30 иттэй л шүү дээ. Сүртэй. Кино тэ. Бабарикс тахгүй госсон. Сүлд өдөөд өдөөсөн тэ. Чи тарчад гайгүйч. За. Заста хэлж мэдэхгүй юм байна. Зүгээр аль нь чаах вэ? Тэгтээ зүгээр Yern bol ail ailni hiikhgui ejbol bolokhgui lim bile. Bolokhgui bolokhgui tiin. Zaavul tiin. Tiim bolokhor negiin geedeg chakhgui. Negiin za 3 jil hiikhgui yo. Za 5 bol. 3 jil te. 3 jil. Ya negeer nd 3 jil yavar. 3 neg goy heet do heetsen bakhad 3 jil bas barjin shuu. Te tegel duuga neg 3 jil tur orkhij bolokh yimda. Yak ternes umn neg du hiched. Te hilchoo heet du hiched. Galzuu heet du hiched. Tegel 3 jil kino goj jijsen heej. Te tegel bolokhgui lim baina. Tegel тэг хэл юм байна л да тий. Тий тий. Юу галзуу хийд дуучин 3 жил байтгаа. Насаар нь дэж шүү. Насаараа дэж шүү тий. Тий. Одоо маму Макрэне бол одоо мөдөр Lost Delirio-г бол насан туршид дэж байгаа хаа. Макрэне бол. Гэж ахаад яваад бол ахаад дуулаад ахаад ингээд хийд бол UB Hero тий. UB Hero. Герман технологи Монгол шарыг бүтээгдэхүүнээс яг орой нэг дуулаад. Тонтон дуу их ойрхон. Яг хоёр. Санц дээр дуугийн дуусан шít. Тий шít тий. Тавч нэг бүүн юм UB Hero-гийн аа нэг дуулдгүй. Тий. Тий. Чи аргагүй чи Сантин нүр цай надад. Чамд үгүй гэлч мэрэг байж байгаа хөө те. Өө байхгүй байхгүй. Аа. Харин би нэг одоо очиод гоё. Шинэ байрлал болоход угсаа нөө бүс бүх нэг юм удаа хай гэсэн үү. Наа. Наа зөвхөн тага өнөө орой гоё. Өнөө гоё. Яр юм байна те. Та
хартасаа. Тий, энийг бас энэ хүн за би нөгөө өнөөдөр яаж ирэх нөгөө тартыг бол нөгөө гэр бүлийнхэн хүнд өгөрөө. Тий, өнөөдөр бас тэгээд тэгзээч засраашгүй тэр амьдтик ийм гой мундаг болчихсон. Энэ тэр хүнд тэр relationship нөгж байгаа шүү заа. За тарти би happy. Тий. Life the shore. Тарт by Harry гэж байгаа шүү. Юу би happy вэ? By Harry гэсэн шүү. By Harry. Тий, а тэгээд би happy гэсэн. А би happy гэж уншсан уу? Би happy гэсэн. By Harry. Аа тий. Шууд чи ч энэ шүүд хараа шууд ийм хүү байх магадгүй мэр гэж шууд. Ерөнхийдөө бас тий шүү. Жохон моо сурлахтан талдаа шүү. Дээсэндэ урилгыг хүлээвч ингэж цаг зав багтаа энэ ялангуяа дүнгийн зураг авалттай байсан. Тэгээ зураг авалтаасаа дуусгаад шууд хүрэлцээсэнд баярлаа. Тэгэх юм бол нөгөө камерын юм нь олон цаг байх айгүй ядардаг стресстэй байдаг мэддэг. Тийм учраас нөгөө нэг өдөрт ингээд шинэ битэр NB Talk-д өдөр үргэлжлүүлээд нөгөө vlog бичэн. Тэгээд өглөө нь хэрэв би тайлбартай мэлбэртэй бол би оройн яг үндэ ам гарц амнаас үгүй ундаггүй байхгүй яа бол амар их ядардаг. Тэгээд трийг цааргалгүй ирж нэвтрүүлэгт манаар орж ирээд хоёр цаг айгүй амжилттайгаар нөгөө нэг relationship авч үлдсэнтэй бас баяртай тийм ямар ч байсан ямар ч хор сасангүй за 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 том том хавсаа тийм аа тийм тэгээ нөгөө бас нөгөө тоонот дундаа нэг нэр үндэ алдсангүй тийм ингээд бас амжилттай аваа гарчлаа тэгээ бид хоёр мэдэн л дээ ер нь даа айгүй амжилттай авч гарлаа баяр үргээ бүлтэн тэгнэ бол үнэхээр амар юм харин тийм тэрнээс болоод чи ярьсангүй тийм болохоор энэ нэвтрүүлэг ер нь өнөөдөр нэг тийм нэг тийм их тийм аимштай юм юм ярьсан тийм гоё төг хүмүүсээр нэвтрүүлэг болсон гоо. За уучлаарай. Өөр бид нар энэ нэвтрүүлгийг мэдхгүй. Тэг үнэхээр юм гарах юм болохгүй гарах юм зэрэг. Ой зоо. Өөр арга алга одоо тийм. Баярлалаа. Ямарсан тэгээд кинонууд нь амжилтсан юм болно. Шинэ кино нэгтгэж гэж байгаа. Тэг баярлалаа нэр бас далимд нь одоо хэлчихэ. 4 сарын 21-ээс бүх кино театруудаар зүрхэн зүг уран сайхны кино нэгдэнэ. Нэг кино гараад байгаа шүү дээ одоо тийм. Одоо кино IPTV-гээр гараад байгаа. Мөн бүх IPTV-гээс амьдралын урт зам гэдэг юм. Чиний үгс чинь амьдралын урт зам юм. Амьдралын урт зам. Хүлээ авч үзээрэй. Баярлалаа. Амьдралын урт зам IPTV-д байгаа юм. IPTV-д. Зүрхэн зүг дээр нь болохоор эсрэг дүр, эсрэг дүр, эсрэг дүр. Тийм. Амьдралын урт зам дээр эрэг. Тэгээд манай бас нөгөө бас кино найруулагч нар бас яхав яг ямар ч алдах юмгүй гэвэл бас эрэг дүрийн гол баатар болгож бас тулсаарай. Яг л ганц кинод хийгээд зүгээр хаймаа санагдаж штэ дээ. Тэ? Тэгээд чээсэндээ баярлаа. Хамт байгаа бүх хүмүүстээ баярлалаа. Сабскрайб дараагаа манайхаа. Тэгээд Бажил блогийн тэтгэгч Шекос эрүүл мэндийн ус. За тэгээд бөмбөлөгтэй болон шүлтлэгтэй гэсэн. За тэгээд Юберо. Мэдээж Юберо. Асахи. Сүний өлтрийн супер персон боё супер шинэ цоошин бүтээгдэхүүнүүд та бүгд хөрж хэлсэн байгаа. Тэгээд зочиндоо уул нөгөө PC молоос Samsung Case 23-ыг яасан бэ? За хагаар шүү. S23-ыг өгч байсан авчиг. S23-ыг нөгөө мэддэг юм чи бас их сурчлуулчаараа гэж хэлчихсэн байхгүй. Тэр их хэлтгэл. S23-ыг төрүүлээ хэлсэн шүү. Үсэм бол өгчээрэй гэсэн гэж байгаа те. Гүснэ. А хамгийн гол нь шиний хойлогтой юм. Яраг болохоор өгөхөө болилоо гэж хэлсэн аа. Гүгүгү. Үсэм бол тэгээд зарж байгаа юм байлаа. Тэгээд тэгээд хэлчихсэн шүү дээ. Юм байхгүй тий. S23-д уурцгаагүй байгаа тэгээд хамгийн нэг орд орд бас л. Гүгүй чи зүгээр. Хурдтай хурдтай. Бас тавьсан. Маневр сайтаа шүү дээ. Маневр. Манай бачаа чи юу юм. Маневр сайтаараа гарч ирсэн шүү дээ. Ямар ч нөхцөлтэй байтал маневр их сайтаа. Тэр үгэн сайн маневрлаа. Нөгөө зарим хүмүүс нөгөө амар газаарцдаг гэсэн шүү дээ. Одоо ихэд би зүгээр нөгөө түүхүүд ихэд одоо нэг 2-3 найз хүнтэй байж байгаа юмс ингээд зэрэг ингээд нөгөө баригдаж мэрэгцэн тохиол зөндөө сусч ирсэн шүү дээ. Ингээд найз хүмүүс бүгд дээ. Тэг яг нэг царцдаг гэж явахгүй яач чадахгүй. Юу л гараа явчих гэж байна. Та гараа. Маневрлаа л гараа явчих. Яач яач юу ч юм шиг гараа л юм зүгээр. Та л гарна гараа. Алаад нэг нь хамаггүй алаад ч хамаггүй. Манай үстэ тэр яах вэ? Рисклийн нэг нь риск хийгээс ураг гол нүсдэг чи тээ. Рисклийн яг тэгэл байсан баг тээ. Тэгээ энэ сурын 3. Зэрэг барьд үзв. Энэ хатгаад гоцсон баг яг. Инг гэдэг дээс чи жоо. Бац. Заа да хамгийн сонирхолтой болсон зочдтой өгөрөөл гэж хэлчихсэн мэдгүй. Хамгийн үзэгчтэй баярлалаа. Бачаа ялтын 150 дугаар энэ өндөрлж ийн дараа 7 өдрийн зэгтэр гонцлоо баяр та.
Тэгэл манайхаа ходоод хамгийн гол ходоод. Ходоодны шарх, ходоодны хорсол, ходоодны нано цана ууйд ерөөсөө тэргээ штэ. Бажи алт одоо тэргээлийнхаа сараа нэг шарх. Гуугаар реклама яагаад хийлэхгүй байгаа юм бэ битэрэр гэдгийг одоо. Битэрэр. Реклам тоглоо. Энэ хүмүүс зөндөө кинод болоод битэр 2-3 реклам тоглож илтэй тийм ээ. За тий хамт байгаа бүхсүүдэд баярлаа. Ямар хүнд юм бэ чи? Баярлаа. За хат. Яах гэдэг юм бэ? Йой.